Сви подкастын 2 дугаар улирлын 41 дахь дугаар. Тэгээд энэ удаагийн дугаарын зочноор хөтлөгч Тамир Эрхүүлсэн ирсэн байна. За, ирсэнд баярлалаа хаа. За баярлалаа. Сайхан урьдч байна. Сайхан урьдч байна. Ер нь хаа нэг манай рилүүдийг нэг хальт үзсэн гэсэн шүү дээ. Ер нь бол манад салбараас янз бүрийн хүмүүс ирж байна. Тэгээд бас өнөөдрийн подкастыг соёлоо та өөрийгөө эхлээд үзэгчтэй байлаа танилцуулаад тэгээд энэ дугаараа эхлэе тэгвэ. За намайг Тамир гэдэг зөв ганцхан зүгээр Тамир гэл болоо. Далайхад амьдардаг. Тэгээд хоёр охин нэг эхнэрийн хамтаар амьдарч байгаа. Тэгээд үндсэн мэргэжил бол яг би чинь тогооч. Тэгээд дээрэс нь одоо л хийж байгаа ажил гэх юм бол энэ найруулга тал руугаа. Тэгээд радиог найруулагч хийж ягаад ер нь тэргээ жоохон хувиргаад видео контент найруулагч болж одоо хуваараа хийж байгаа. Тэгээд нэг маркетингийн компани байгуулах гээд үзээд бас нэг тийм YouTube сувган дээр бас арын албанд эдитер хийж байгаа. Тийм нэг одоо яг тэр ингэж танилцуулах үгүй хуваараа явж байгаа гэсэн. Тэр компанид хариулагч байгаа тийм мэрэгчлээ гэж ярих бас хэцүү санагдсан. Тэгэхээр ер нь зүгээр яг найруулагч эсвэл хөтлөгч Тамир гэдгээр л явж байгаа гэсэн. Ер нь сошиал сувгууд дээр бүх тал дээр ажиллаж байна тий. Тий ер нь яг ингээд нөгөө дөрвөн платформ байгаа шүү дээ. Instagram, TikTok, YouTube, Facebook гэх тээ. Энэ дөрөв дээр бол их төлхөө контент хийж байгаа. Хүмүүс маань сайн мэдгүй л да. Өмнө нөгөө нэг манай киночд суугийн одоо хөтлөгч гэж явах ба тий. Тий, voice гэж явдаг болоо. Speaker. Тий, speaker гэж явдаг. Буйнаах оролцож байсан тий. Тий, буяах бол оролцож байсан. Тэгээ одоо энэ удаа бол яг хойно нь одоо пост продакшн дээр ажилладаг Тамир оролцож байна. Тэгээ ер нь эдитийн хийдэг. Тий, одоо л эдитийн нэг л явж байна. Зохиол нөгөө юм бичдэг. Зохиол бол манай буяах чи өөрөө бичиж байгаа. Өөрөө бичиж байгаа. За ер нь би буяахаас өмнө би нөгөө сүүлд нөгөө нэг битээр нөгөө хоорондоо ярилцсан юм би бүтэн дугаар үзчих битээр баг 1 цаг Христийн талаар яриад Библийн талаар ярьж байгаа баг дууссан мэл те. Одоо өнөөдөр тэгтээ бас юу Тамир бас магадгүй итдэг гэж юу? Тий, биш. За хоёлаа баг яриа шүү өнөөдөр. Би өмнө нэг цаг ярьсан болохоор те. Яг энэ талаар тэгтээ бас ярина. Ихтэй нөгөө нэг киночдыг ярьсан чи YouTube суугаас нь эхэлчихэ. За. Ер нь яг одоо ингээд маш олон сууг байна те. Та ер нь харсан одоо нөгөө ижил өстөө 24 сууг байна гэж сая оюуны өмч газраас тийм статик тоо гаргасан байлээ. Кино сонссон тий. Recap гэдэг те. Тий, recap гэдэг 24 сууг байлээ. Ер нь танах яг юугаараа илүү вэ? Тэгээд одоо чи хэдэн жил болж байгаа киночж байгаа? 2 жил ер нь төгсөж байна. Болох гэж байгаа. 5 сар болох юм бол 2 жил болох байх. Яг нэгдээд би нөгөө ганцаараа явуулж байгаа 6 сар хаяад ер нь бол баг суугаа явуулахгүй гэж яагаад тэгээд одоо хамтрал үүсээд явуулсан. Уяахт хоёр хамтраад тэгээд явуулсан байхгүй. Тэргээ тооцохгүй гэх юм яг доктортой үйл ажиллагаа явуулаад 2 жил шахах болж байгаа гэсэн. 2 жилийн хугацаанд нэг 500 гаруй subscribe 500 гаруй мянган subscribe цуглуулсан билээ тий. За одоо зүгээр ингээд асууж ер нь одоо яг энэ recap гэдэг суугууд хурдан өгчт юм уу? Эсвэл танах бас нэг арай нэг ондоошилтой байгаад байна уу? Эсвэл яг одоо чинь би бол ер нь бүгдийг үзтгэлтэй. Гэхдээ дийлэнхүү нөгөө солонгос нэг ангит кинонуудыг бол танахыг үздэг байхгүй гэдэг ч юм уу тий. Танаа яг ондоошж байгаа юм юу вэ? Тэс та өөрөө харж байна. За киногоор нь гэдэг тийм өөрөө байгаа манайх л. Яг ондоошоод байгаа зүйл нь юу вэ гэхээр яг киноны дөрүүдийн нөгөө нэг хоолоо оруулалт байна шүү дээ тийм. Тэр дөрүүдийн хоолоо оруулалтыг өөрөө хоолоо уншиж байгаа нь өөрөө сэтгэж яг нөгөө кинотойгоо адилхан оруулдаг болохоор тэгээ бас нөгөө нэг кинонд чинь бас нэг хөрөх гээд байгаа мессеж гэдэг зүйл чухал шүү дээ тийм. Тэрийг нь ерөөсөөр орхитуулахгүйгээр зохиолоо бичиж байгаа учраас л ер нь бол жоох ялгарч байгаа гэж би бодож байгаа. Тэр нь л одоо манай сувгийн онцлог баг тийм. Тэр одоо манай сувгийн одоо хамгийн хүнд ачааг бол манай хоолоо уншиж байгаа нь л хийж байгаа шүү дээ тийм. Киногоо үзсэн, бичин тийм. Айл болох тэгээд бид нар чинь хараал яваг энэ төр хэлэхгүй. Дээрээс нь бас нэг буруу мессеж хүргэсэн кино маань бас үзэхгүй. Үзүүлэхгүй тийм бас үзүүлэхгүй. Хүүхдүүд их үзэн шүү дээ бас тийм. Тэгээд бас нэг зөв үлгэр дөрөлтэй байх гал хичээж байгаа гэсэн үг тийм. За би бас нэвтрүүлэг хэлхээс өмнө яг зүгээр яг энэ recap гэдэг сувнууд арай ингээд одоо бусад төрлийн ингээд YouTube контент хийж байгаа хүмүүсээс арай илүү хурдан хөгждөггүй. Ер нь яа тийм бол ер нь эсвэл хөгжүүлэхэд бүр эсрэг талаар хэцүү байдаг юм уу? Тий, ер нь юу шүү. Кино гэдэг үл яг нөгөө бүх цаг үеийн хамгийн одоо юу гэдэг сайн контент байхгүй. Тийм учраас ер нь бол хүмүүс их үзэх дуртай, ер нь орхигддаг, хоцрогддог зүйл юм уу? Тийм учраас бол яг миний бодлоор бол яг мэрэгжлийн хүмүүс ороод ажиллах юм бол энгийн ютуберээс бол нэлээд хурдан хөгжих магадлалтай. Гэхдээ бол миний бодлоор туршлагаар их юм хамгийн хурдан
хурдан өгчих боломжтой нь бол хувь хүнээс шалтгаална. Хэн брэнд болж байгаа вэ гэдгээс шалтгаалж тэр сууг нь бол хамгийн хурдан өгчдөг юм билээ ер нь бодоод тахт те. Манайх болохоор радиогийн мэрэгжлийн хоолой уншдаг гэсэн хүн. Дээрээс нь бас жоохон судалгаатай ингэж ороод тэгээд яг цаг үе болол тэгж гарч ирсэн болов гэж би одоо боддоо шүү дээ. Тэгэхээр одоо яг зөндөө олон дүүнер маань хүмүүс ингэ рекапи энтер гэж ярьдیں۔ Гэхдээ бол миний бодлоор бол яг нэг тэгэж одоо юм таарна гэдэг шиг битгаар шиг тэгж таарахгүй бол бас утгалах миний бодлоор л тий. Нэг цаг үеэ мэдэрнэ, нэг зорилтод бүлгээ мэдэрнэ гэж байдаг шүү дээ. Яг нэг цаг үеэ мэдрэл гараад шүү дээ. Маань шилжилт хийгээд нөгөө таны ярьжсэн кино чи яг тэгсэн байхгүй. Чи ерөөс цаг үеэ мэдрээд. Тэр ч байгаа юм шүү дээ. Орлогоо хит гаргасан юугаа зарлага хит дахин олж тий. Тэгээд тухайн үед нөгөө тэгээд том найруулагчны хүртэл хэлжлээсэн маань найруулагч статстай кино. Тий. Яг ингээд тэр үед чи ингээ манайхтай аюу том кино цуг нээжсэн. Тэгээд манайх ингээ дондор ингээ шуургаад ингээ алсан шүү дээ. Тий. Тэрний шиг нөгөө цаг үеэ мэдрээд орон цагаа мэдрэгдэж чи аюу чухал. Тий нэг цаг үеэ мэдрээд цаа нэг сарын дараах юм уу жилийн дараахыг бид нар харж чадах юм бол ер нь боломж бол байгаа юм бэл. Тий. Яг нэг амар тийм гоцгойд одоо гоц одоо юу гэдэг тий амар харизмататай гарч ирээгүй л гэж би одоо боддог. Нэг тийм онцгойрох зүйл бол байхгүй зүгээр л хийж байгаа. Гэтэл нөгөө тэр үед тэр контент л бас хүмүүс нэлээд үздэг болонгот одоо хүмүүс нөгөө уртын үзэж чадах болчиход шүү дээ. Бид нар ч гэсэн одоо ер нь жоохон рекап жоо арай өөр төрлөө ороо гэсэн төлөвөө одоо ойрын жилийн хугацаанд тавьчихвал гэж байгаа. За киночдын талаар тэг өргөжлүүлээд суугаад буяа гэдэг хүн чи өөрөө ингээ брендинг баг үүсгэжлээ те хоолоогоор ч юм уу те. Тэгээд би яг зүгээр танаа суугийг яг өөр улсын кинонууд солонгос кинон дээр түлхүү суйрлаад байна уу? Гэхдээ ер нь яг манай кинонуудыг ингээ харах юм бол дийлийнх нь ер нь бол солонгос кино биш байхгүй. Биш юм уу? Би зүгээр л өөрөө солонгосын сонгоод идэг болоо тэгж бодоод магадгүй. Тэгээ нөө солонгос нь бас илүү хандлттай байдаг болохоор тэгж хардаг байх л. Тийм баг илүү гарч ирдэг. Ер нь солонгосчууд бас нэг тийм гоё эрүүлтэй гэдэг шиг тийм тийм кино урлагт бол нэлээд гоц гарч ирж байгаа шүү дээ ер нь үед те. Ер нь солонгос кино үзэхэл юм сюжет энэ сайтай. Нөгөө талаар бас жүжигчдийн харизма гэдэг ч юм уу бас нэг тийм зохиол мохиолын хувьд бол их хайтайхан байдаг шүү дээ те. Ер нь дайчгүй тийм учраас бас их үздэг байх. Тэгэл нэг хүмүүс солонгосын дийлэх үзэж байгаа болохоор дийлэх солонгос кино хийж байгаа гэж ойлгож байна. Бидний сүндөр аюу андаа хандлттай байна. Монголчуудын дийлэх ер нь нийтээр солонгос нийгэмтэй кино дуртай баха. Бид зүгээр аюу дуртай болохоор. Тийм маав завтай кино бол янз шүү дээ. Цаадуул чинь тэгээд өөрсдөө яг нэг өөрсдөө юм амар брендинг хийх тий. Солонгосчууд сөөжүүгээ айхтар шүү. Сөөжүүгээ амар гаргадаг, хоолой амар гаргадаг тий. Тэгээд тийм болохоор тэрийг дэлхийн нийтэд мэдхийн тиймэрхүү юм дээр аюу айхтар хүмүүс аюу тийм баг аюу үнсэрхэг хүмүүс гэж хэлж болохоор тий. Нөгөө нэг үг байдаг өстэй тий. Зовлон хүнд хэцүү цаг үед хүчтэй хүмүүсийг гаргадаг гэдэг шиг тий. Солонгосчууд чи яг л түүхэн үсгээр хүнд хэцүү цаг зовж ирсэн тий. Тэгээд одоо энэ байж байгаа байдлыг ингээ харахаар яг нэг зовж утсан арт юм шүү дээ. Өсөж утсан. Ер нь би солонгосчуудтай нэлээд ажиллаж мэдэлжсэн л та. Хамтарч ийсэн. Тэнгүүд тэгэл ирээл харангуут тэд нар их юмханаар юм хийж иддэг хүмүүс багт байхгүй. Одоо солонгос хоолмолгийн харангуут би чинь тоогооч юм шүү дээ. Тэгэд бол нэг арц марц те. Зүгээр л энэ одоо яаж байгаа гэмээр юмнуудаар хоолнд хийж идэн. Тэрэндээ их хангалуун те. Бид нар чи монголчууд чи их цаман гэх юм одоо юу гэдэг те. Махан бэлэн байгаа юм чи. Мах цахан бэлэн юм билээ. Ер нь бол нэг тийм завж үзэж байгааг байхаа гэж би одоо боддоо шүү дээ. Монголчуудыг бол. Тэгээ энэ дэр бас нэг хүн ярьсан байлаа нөгөө монголчууд зовж үзээгүй арт хүмүүс ингээд яг үнэндээ ингээ айгүй их зовсны нь бол 200 жил манжин даралт багт бол зовж мовж үзэл гэт юм байл л. Тэрнээс бол солонгосын хэмжээнд бол би бол айгүй. Солонгос ч ерөөсөө нөгөө нэг ганц нэг усан онгоцны л төвхтэй байсан. Усан онгоц юу лээ? Үгүй яха. Солонгосчууд бол одоо дайны асуудалтай, хоолундны асуудалтай, өсөглөнгийн асуудалтай, тий, колоничлалын асуудалтай. Тэнгүүд ингээ монголчууд ингээ хараад үзсэн. Би бол нэг тийм аим түүхэнд мэдэхгүй. Гэхдээ нэвтрүүлэг бэлтгээд байгаа төгс судалж явах үед бол манжийн дарлалд байхдаа хүртэл монголчууд тийм амар дарлагдж байгаагүй гэж байгаа юм. Монголчууд чи өөрөө нөгөө ноён нэртэй хэдэн хүмүүс манжаас татвар аваад монголчуудыгаа захирч ирсэн. Тэгээ яг нэг хэд хэдэн бослог гаргаж ирсэн түүхийг харахаар инээдтэй заяа. Их оронч биш. Зүгээр бидэнд өгдөг нэг цалин пөнлөө те тэр нь цагтаа ирэхгүй болж болчихгоот. Тэрнээсээ болж ирсэн инээдтэй юмнууд бас сонсогдоод байдаг байхгүй. Тэгэхээр яг тэгээд өвгд эцэс маань бас зовж байгаагүй гэж хэлэх нь цаашаа юм те. Гэхдээ солонгосчууд бол яг нэг тийм тултлаа те.
зовлон бэрхшээл амссан юм шиг санагддаг байхгүй. Гэтэ яг сонирхчид илүү хүм илүү гэж би ярихгүй шүү дээ. Би бол монголчууд мал илүү гэж ярьж байгаа. Ойлоо одоо яг хүмүүс маань за энэ хоёрстой юу ч мэдэхгүй ч юу яриад байгаа гэж хэлж магадгүй шүү дээ. Тэгээ бид төр үгүйс мэдэхгүй шүү. Тэгээд зүгээр л нөгөө бид төр үзлээд болохоор тацсан чөлөөт ор. Яг бол нөгөө подкаст хүн болгон таалагдах байхгүй зүгээр бид хоёрын л бодолтой. Бид хоёр бас бодлоо та бүхэн юус тулгаагүй шүү. За ингээд төр орхий. Нөгөө та одоо яг нэг social coach гэдэг ажиллаад байна гэсэн шүү дээ. За одоо ихэнх ер нь бол зарим нэгэн хүмүүсийг бидний мэдэхгүй одоо нөгөө манай подкастт орчихсан хин азаа их хүртэл хойдолт ингээд пост продакшн юмнуудыг нэгээд медиа юмнуудыг хийж нэгж шүү дээ. Одоо зүгээр яг платформын хувьд кикийг сонирхож үзсэн үү? Яг сүүл нөгөө нэг Counter Strike-ийн лайвыг дамжуулж байгаа тэр нөгөө нэг метагийн хэм блэ? Киг сонирхоод ер нь бол үзэл байгаа. Тэгээ яг кик ер нь яг орой морой гэсэн бодлоо авах нэг бит энэ төр сурчлаад ирэхээр надад жоохон за жоохон дэмий байж магадгүй гэсэн бодол төрөөд идэв. Тэгээ тэн дээр ч бас нөгөө нэг спорт боцоо тавьдаг сайтуудыг сурчлагддаг юм санагдсан. Яг нүг тэр чинь YouTube болиулсан байхгүй юу? Тийм. YouTube болиулсан юм эсвэл ер нь тэ YouTube болиулсан юм шиг байл. YouTube ер нь одоо ингээд нөгөө нэг аюу их юмнуудыг ингэж страйк өгдөг янз бүрийн болсон. Би одоо тэрний сайн мэдэхгүй л байна л та. Тий, ер нь яг Монгол улс хориглоод, битгий хориглоод тэгээд ер нь YouTube контент бүтээгчдээр нэг сануулга аваад одоо бас нэг хит хитэн тийм рекап суугаад бас нэг бит сурталж аваад бас нэг жоох арга хэмжээ авахуулаад тэгээ нэг бит сурталж байсан юмнууд устгасан юм шиг байлаа би сургадуулахад. За яг зүгээр яг тэр тиймэрхүү юм болсон. Яг манай зүгээр нэг сувгийн яг бидний нөгөө нэг жоох инфлюенс үзүүлж байгаа юм нөлөөллөөр л за хэний нэг бас нэг бооцоо тавьж нэг хазан тэтгүүлээд яах вэ тий. Тэгж бооцоо тавьд юм бол өөрөөсөө ирж хараад өөр юмнаас гоё тавиасаа гэсэн тийм бодолтой байдаг байхгүй. Хан санал ирж байсан уу? Ирсэн тий. Их айтайхан санал ирсэн шүү. Зүгээр одоо танаа зүгээр дахиж ирсэн чи авахгүй юм биш үү тий. Авахгүй тий. Зүгээр яг сонирхоод суухад нэг бичлэгэн дээр ямар хуу дүмтэй ордог юм бол анх чинь бид нэг 100 мянга хүрж яхад бид нар бас их тэдний нэг айхтар санагдсан шин надад. Бооцоо тавьдаг сайтнууд бит гэдэг ч юм уу тий. Покерын сайт мэт. Юу гэлээ? Нэг видеон дээр зүгээр ингээ үрж өсөх маягтайгаар $300 хамтрая гэсэн байхгүй. Нэг видеон дээр. Нэг видеон дээр. Тэгээд тэр нь өссөн 1000 хүртэлх өсөх боломжтой энэ гэж байгаа. Тэгээ нөгөө нэг аккаунтаар ингээ хүн амтаа ороод ингээ мөнгө төргөө алдах юм бас нэг хүм ч юм. Тэгэхээр би тэрийн сайлгоог нэг тийм санал тавьсан. Тэгээ яг зүгээр тооцоо бодоод үзсэн чинь яалаад байц. Тэр чинь манайч нэг сарда 8-10 контент хийлээ гэхэд 300 үржлэг $2400. Тэгээ тэр нь 500 болчих юм бол юу лээ? Бараг $10,000 болчихлоо. Тийм тооцоо гарсан шүү. За байж энэ нөгөө нэг та тэр промо кодыг хийгээд ингэж ороороо мороор гэдэг тийм учиртай байд юм уу те. Тийм шүү лээ. Тэгээ одоо чиний зоочлоор би ингээ яг асуух гэж байгаа момент дээр асуучтай шүү. Хүмүүс одоо чи яриад тэлдэг мэлтэйгээ намайг аа бичээлтэй. Би яг нэг асуух гэдэг юм яг момент дээр асуух болол. Одоо чинь хүмүүсний ингэдэж штэ. За тэр промо кодыг ашиглаад одоо чинь киноч тэрөө хамтарч ирсэн бол киночд гэдэг промо кодыг ашиглаад хэдүүн анхны бичлэгэн дээр хэдүүн бонус аваараа маа те. Депозит гэдэг. Тийдгэн тийм учиртай баг байд юм уу те. Яг тэгээд би хар ухаанаар ярьж байгаа шүү. Яг буруу ярьж магадгүй. Гэхдээ үнэн байх. Сургадуулах нэ те. Нэг хүн ингээд 10,000 төгрөгийн сэнгэлт хийлээ шүү дээ. Манай промо кодоор дамжуулаад би яхаа нэг бонус маань сүгт юм яа те. 10,000 алдлаа нөгөө чи. Тэгвэл би нэг 1000 төгрөгийн л авах байхгүй. Тэр чинь хүн 10,000 төгрөг алдчих юм бол тэр чи одоо ид болох уу те. Тийм маягтай бас нэмэгдэл юм шиг байл. Ийм амар байт юм уу те. Нийтдээ гоё хэлсэн баярлаа. Энэ амар наач гэдэгт амар лобби юм те. Харин нэг юм болоод идэв ба тэгээд. Би чинь бас нөгөө покер мокерт нэлээд онтчихсэн нөхөр байхгүй. Нэлээд тоглож ирсэн. Тэгээд одоо онлайн покерт онлайн покерт тоглож ирлаа те. Тэгээд яг залууч штэ одоо 7-8 жилийн өмнө юм уу те. Нэлээд тэгэж нэг вайрал Монголд чинь бүр айгүй их орж явах үед би чинь бас байлжсэн те. Тэгээ ингээд өцгөр зүгээр нэг залуучуудтай хэрвээ ингээд покер мөх тоглолдог байх юм бол би нэг зүйлийг сануулж хэлгээд хүн өнгөө алдна, эд хөрөнгөө алдна, бүх юм алдна гэл ингээд хүмүүс ярьдэн штэ. Бас нэг зүйлийг ингээд орхитуулдаг байхгүй. Хүн хамгийн гол нь цаг цаваа алддаг юм л шүү. Шал тэмээ одоо шилбэл ингээд 10 жилийн өмнө нэг сургууль төгсөөд хоёр тишээ гарсан хоёр найз байлаа гэж бодъё. Нэг нь покер тоглолдог гэхдээ зүгээр яг энгийн ажил хийгээл явдаг. А нөгөөх нь болцсон эсвэл тоглолдоггүй. Тэр хоёр яаж юм гэхээр ажил карьерийн хувьд хийсэн бүтээсэн зүйлийн үед шал онд болчихж байгаа юм. Яг тэгэхээр тэр чинь нэг ажил үлгэн салган явуулаад
0 орохтооч тэр тэ илүү цагаараач тэр унтахтаач тэр бүх үеэрээ өөрийгөө хөгжүүлэх боломжтой газрууд дээр покер тоглож очиж байгаа байхгүй. Тэгэл ер нь бол нэг тийм нэг аюу гэдэг. Зарим нь бол их алдаад гарна, зарим нь бол ингээд яг хоо зүгээр ингээд байгаал идэх байхгүй ингээд найзлал байгаад юм гэсэн үг. Нэг юм байнгын ингээд хөлчүүрхэд байж идэг нөхөр гэдэг шүү дээ тийм. Тэг ингээд нэг согтоод унчихгүй мөртлөө ингээд өдөр 100 татчих идэг нөхөр гэдэг ч юм уу тийм. Тэр шиг ингээл дүнээртэй байгаад хар хүн яадаг вөхлөр айчмдаа тэрэнд идэгдчихэд тийм асуудал байд юм бэл. Яг би том зүргээр харахаар. Тэгэхээр ер нь бол залуучууд гэж хэлэхэд бол чиний хөгжих цагийг чи хомсолж байгаа маш их аюултай салбар бол тэр шүү тий. Өнөөдөр одоо юу гэдэг хамгийн гол нь бол өөртөө боловсрол олох тийм хөрөнгө оруулалтыг их зөвөр шүү дээ тий. Тийм тэгж би бол боддоо шүү дээ. Энэ гэхдээ сайн мэт ер нь бол нөгөө яриад дээрээс дуустдаг гэдэг ш. Бид нар нөгөө нийтээрээ нэг дувтаа төгжрөл гэж ярьдаг шүү дээ. Тэнгүүд бас нөгөө нийтээрээ дахиад энэнийг бас араас нь бодох нь сэтгцэн эрүүл мэнд дээрээс нь одоо хар тамхитай одоо теннисээ ярьдаг шин мөрөөдө тоглоом моглоо. Энд бас анхаарлаа хандуулах цаг болсон л гэж. Маш олон түүхэд над дээр ирдэг байсан байхгүй. Мөрөөдө тоглоомноос болоод юм асуудал гартлаа. Би ч нөгөө нэг гэрвлийн радиод 8 жил ажиллахдаа ер нь бол хөтлөгч найруулагч хийсэн. Тэрэн дээр нөгөө хайр өрөг гэж нэвтрүүлэг хийнэ. Хосуудад зориулсан. За хосуудаа энэ тийм гэдэг нэг гой гой юм өрөөлөө сэтэв сонгоод ярьлаа. Тэнгүүд ингээд дийлэнхтэй ингээд одоо шил ингээд хосууд ингээд асуудал ингээд аваад үзэхлээр ингээд саллтын шалтгаан нь хамгийн их нь ингээд бид нар ингээд зоддсон. Тэгээ одоо шил бол ингээд нэг тийм дарамтлагдаг энэ төргээ боддоо шүү дээ. Тийм биш байдаг байхгүй. Хамгийн их шалтгаан нь юу гэхээр зүгээр үзэл бодлын одоо зөрчил юм уу эсвэл зүгээр ингээд нэг тэгээ тарахгүйгээс болоо салцдаг байхгүй. А тэр дотор юу гэхээр мөрөөдө тоглоомны донтолт бас их зай эзэлж яадаг байхгүй. Тэгээд донтолт чи яадаг вэ гэхээр юм олохгүй тэгээд нэг хөгжихгүй нэг нөхөр гэртэн суугаад байна гэсэн үг байхгүй тий. Тэгээд тийм асуудалтай кейс зөндөө ирчихсэн. Тэгээд тэндээс ярих юм бол аимшигтай юм байгаа. Одоо ингэ манай бас нэг тоглолтыг найздаг байхгүй. Тэр одоо чинь яг за би өдрийн 100-аас 150 мянган төгрөг цалинтай байлаа гэж бодъё л д. Тэнгүүд би нэг найзтайгаа нэг юм халтур хийж байгаа байхгүй. Би чинь бас нэг юм жоохон медиа мийждэг, рил мил ингээ алтан газрууд юм мийг төвчдөг те. Тэр ингээд манай найз нэг надтай хамт тэгж явж байхдаа надад нэг амар хүлжсэн баг. Би ингээ нэг жоохон гэрэл мэлний хөлмөл зөөлгөөл одоо хоёулаа ингэж игээл хоёулаа жоохон гүйж мөгөл. Тэр жоохон нэлээд ажиллагаатай юмсан. Тэгсэн чинь пэг уншиж байгаа л энэ чинь ингэж байгаа нэг 5 минут сууж байгаа л намуу гэж татчих штэ энэ гэл. Тэгэхээр нөгөө нэг би яг тэрэн дээр нэг хэмцгэлээ үлдээ зүгээр энэ манай найз ажил хийхэ болоод энийг ингээд хурдан татчихна гэдэг нь мөнгөний үнцнийг бас ингээд жоо ойлгохгүй болчт юм болов уу гэж би бас тухайд их тэгж бодож илээ. Тий, тэр чинь нөгөө автоматар хүний тархинд бол ингээ амар хэлбэрээр юм орж болдсон шүү гэдэг тийм мессежийг одоо юу гэдэг суулгачихж байгаа байхгүй. Тэр хүн ажил хийгээд одоо юу гэдэг алдвал бид нар бол ингээд ажил төрлийгээ сая төгрөгийн цалин авлаа гэж бодоход тэрийг алдчих юм бол гол харлаа шүү дээ тий. Яаж хулгаад алдахад тий. Харин нэг ингээ покер тоглодог хүмүүсийг ажиглаад ингээ судалгаа хийж үзэхээр тэд нар ингээ нэг сая төгрөгийн өргөн дээр нэг тийм гол харлах мэдрэмж бараг байхгүй гэж юм чи. Тэгэл ингээ болгоол өө за алдлаа инглээд тэглээд нөгөө нэг юу вэ штэ. Хар тамхины нөгөө нэг донтолтын шалтгаан чинь бас нөгөө нэг допамин ялгаруулах гэдэг шүү дээ тий. Тэгээ хүн ингээл нэхэндээ баг допамин баг ингээ хар тамхи хэрэглээд их допамин ялгаруулдаг гэсэн мө сүултээ ингээд бүр ихийг ингэнгүүт ингээд тий. Ихийг хэрэгжилж яаж нэг арай их допамин ялгаруулдаг ч юм уу тий бүр ингээд гүн ордон шүү дээ. Тэрэн шиг покер бас яадаг вэ гэхээр ингээд зүгээр хожигдохдоо ингээ мөнгө төгрөг олохтой хол нь биш болчихдог гэж байгаа юм. Зүгээр ингээл хожигдоол стресстэй байгаа хожоол баярлж байгаа эдэр нэг тийм чухал болчих хуурдаг. Тэгэхээр зүгээр тэр хүн ингээ байнгын тоолоод байна гэсэн үг байхгүй. Тийш за бүх юм ингээ зарцуулаад тий. Ингээ асуудлууд. Тэр чинь бүр хар тамхинаас хэд дахин илүү байдаг ч мөрөөдө тоглоом ч бүр. Тий нөгөө нэг винер гэл хожлоо гэдэг мэдрэмж чинь яг нөгөө нэг одоо хүн хар тамхинуудаас илүү допамин ялгаруулдаг гэж үздэг юм лээ шүү дээ. Харин тий. Бас аим юм блэ. Тий. За энийг ингээ хоёлоо хар сэдв ярьчлаа. Амсаад юмнаа эднэрийг бол гэдэг ш. За өөрөө та бас нэг ховтой контент хийгээд байна тий. Одоо Facebook-ээр хийж гэнэ үү ер нь? Тэгээ Facebook дээр л хийгээд байна. За тэр нөгөө нэг бидний нэг жоохон бахад гахалтай төгөлвөлээс сургамж төгөл гэдэг байлоо. Нэг Монгол телевизээр ингээл нэг нөгөө юм дүрстэй ингээл цаана нэг эмхтэй яриад ингээл Монгол хичтэйгээр нэг жоохон бахад үздэг гэсэн аюу санаад. Тэгээ дуу оруулаад тий.
Ер нь team төрлийн контент байна уу? Би нэг хоёрын л үзсэн. Юу гэдэг. Би ч нөгөө радиод ажиллаж байхдаа энэ бүдийг хийчихсэн байхгүй юу? Би ч нэг тийм харизматай хүн биш шүү дээ. Чадвартай ч хүн биш шүү дээ. Тэнгүүд нөгөө контент бүтээгдэхний 3 арга байна. Эхнийх нь бол угаасаа амар кул байх хэвээр. Амар харизматай. Одоо шилбэл маа төвшин шиг гэдэг ч юм уу тийм. Ютуберүүдээс ингээ аваад зүсгэр тийм. Тэр хүмүүс бол яг өөрсдөө гараад ирэхэд бол боломжийн мэдлэг боловсрал тэр хүнд одоо бусдыг дагуулгах чадвар бол байна. Тийм. А нөгөө талаараа бол хүн яг ихлээр бас нэг дайвар талаар бас сошиал хөгжүүлж чинь хандлт авч гэсэн үг шүү дээ тийм. Юм дамжуул. За тэнцээ Иранадаа ингэсэн байх шүү. Тэ ийм болж шүү. Одоо нөө Идэр бат дээр ариуна энтергээд нэг суугаад шүү дээ. Ийм болж чинь бизнесийн салбар дээр ингэ чинь тэг чинь гэ тэ. Алт ингэ чинь тэг чинь тэ. Тэгээ энэс бол чинь би тэдэ Идэр бат ариуна үзэх ардартай. Тий. Бас тэр чинь бас өөрийнхөө харизмаг бий болгож байгаа шүү дээ. Ярианы чадвар бол сайтай. Тий. Маш сайтай тий. Тэнгүүд 3 дахь талбар нь яаж ийм вөхлөр начиг нөхдүүд байгаа байхгүй сошиал хөгжүүлдэг чинь. Тэд нар яадаг вөхлөр 3 дахь игнэд юу ордог вөхлөр сонирхол татах юм хийж ийс л хүн үздэг гараад байхгүй. Би ч тэр өөр би ч тэр байхгүй. Хүний сонирхол татах юм хийж ийс л хүнд үзүүлж байгаа. А тэгээд бид нар юунд сонирхол маань татагддаг вөхлөр түүхэнд их сонирхол татагддаг байхгүй. Болсон үйл явдал, түүх, сайхан зүйлс гэдэг ч юм уу. Нөгөө талаараа хар бараа мэдээ тий. Хар мэдээ амар засагддээ штэ. Одоо нөгөө ютубер дүрэн л амар харгас хэсгийг алгууд бос явуул амар юмнууд байгаа шүү дээ. Аллагын түүх мөх гэдэг ч юм уу тий. Тэгвэл эн чинь яагаад вэ нөхлөр нөгөө нэг харизма төрүүлж чадахгүй байгаа контент өгтөж чадахгүй байгаа нөхдүүд хийж байгаа байхгүй тий. Гэтэ яг ямар нэгэн аргаар бид нар хөгжүүл чинь тий. Тэгвэл би энэ 3 дахьыг сонгосон байхгүй. За би ямар нэгэн байдлаар нэг тийм төгсөрсөн боловсралтай амт биш байна. Яг гаднаасаа ч гэсэн нэг тийм амар кул биш байна тий. Тэнгүүт их тэднийг ойлгосны дараа зөв. Ярианы чадварыг жоохон сайжруулаад хүн юу сонсомоор байгаа тэрийг нь л яриад өгчээл гэдэг тийм юу зорилго тавиад хийсэн радиод. Тэгээ нөгөө радиогийн пэйжийг жоохон хөгжүүлээд тэгээ 300 мянга гаруй фолловерстай болгоод тэгээ Монгол нэлээд гайгүй танигдаад бид тэр үедээ бол нэг тийм өөрийнхөө аккаунт дээр хөгжүүлж байгаагүй. Тэгэл радиогоос би сайхан ажиллаа өгöd гарахтаа за энийг өвлж аваад хийх юм байна гэж бодоод хийж өргөлүүлсэн байхгүй. Тэгээ сайхан нөгөө түүхийн ирэл сурвал болол юм шүү дээ. Тэгэл одоо нөгөө хөгжиж штэ тийм. Тэнгүүд бас нэг жоохон ашиглах санаатай байгаа. Бас нэг би ч бас нэг тийм юм мэдхгүй өөрийгөө голдог мөртлөө бас нэг жоохон авааштай сонорны үед бол гэж бодохоор жоохон сониуч юм шиг байна. Тэгэл юм сурах гад оролдоод хичээгээд өгдөө. Тэгээд сүүлдээ нөгөөт нь ингээд яг та тууштай байхаар чинь болчдөг л байгаа байхгүй тийм. За ер нь бол тийм байна тийм. Түүхүүдээ ер нь яаж орчуулж гин үү? Тий орчуулна. Эсвэл уншина, тийм эсвэл баяжуулна, тийм. Ингэдэг байхгүй. Хүмүүс ингээд айгүй гоё амьдралын баялагтай хүмүүс зөндөө байдаг. Одоо жишээлбэл хамт ингээл байгаа л баймаар ярьдаг зүйлүүд тийм. Би ч нөгөө нэг яг 17 настайдаа харуулын ажил хийдэг байлаа. Ер нь нэг тийм хангалуун амьдраг л дээ. Тэгэл өөрөө 12 3-аас хойш харбар ажил хийгээл налах чинь тэгэл уурхаа муурхаа амьдрал тий. Тэгэл нөгөө нэг уул мууланд авчиж мод зод өөрөөл. Хар багын л нөгөө хүнд ажил хийгээд исэн. Тэгж явж нэг харуул хийж явахдаа нэг ахтай тааралцсан аахгүй. Тэр ах бол тоогооч хийдэг ах байсан. Гарваа гэдэг ах. Одоо хүртэл мэднэ. Дааш одоо битгээр тараг одоо 15 жил 16 жил болж байна баг тий. Баг тийм биш. Тэнгөт тэр ахын яриаг сонсохоор ярианы чадвар одоо сошиал одоохгүй тэр ах бол ярианы чадвартай. Тэрээс нь онгой мэнэг бол зүгээр өстө нэрээ. Айгүй яриа шүү дээ. Хүн ярианы чадвартай өгөөгөө яаж мэдэх вэ гэхээр чи бусдад онгой яриад бусдыг инээлж чадчих гинөө гэж байгаа байхгүй. Инээлж чадчихвэл чи бас гайгүй ярьж гинэ гэж ойлгох гэсэн тийм юу байдаг байхгүй. Тэнгөт нэг тэр ахаас тэр харуул хийж явахдаа тэр нөгөө ахаас суралцсан зүйл маань юу байсан бэхлээр хоолохгүй. Тэгээ нөгөө нэг хоолны чадвар, ярианы чадварыг би сонсож байгаад хүн ер нь бас нэг тийм сонирхолтой байх хэрэгтэй мэн гэж тийм сурч авч ялаа шүү дээ. Тийм аюу ментор болсон юм биш үү? Тий одоо яг тийм мэддэхгүйгээр тэгээд ингээ харангуут хүн ямар ч амьдрал туулж исэн, юу ч одоо хийж бүтээж исэн хүн сэрэг толгойтой, ярианы чадвартай байх юм бол түүхээрээ бусдад маш сайн нөлөөлж чадж байгаа байхгүй тий. Бүр ингээ сэрүүлээл өөрөө баг ингээ тийггүй юм хийсэн болгодог ч юм уу тий. Яг арайч худлаа ярих наашин тий. Тэгэнгүүт яг нэг тэр байдлаар ингээ аваад үзэхлээр энэ тийм нөгөө нэг түүхүүдийг авч сэрүүлээд тэгэж ярих гэж хичээж байгаа гэсэн үг байхгүй би. Тэгэл одоо яг тийм сошиал дээр гайгүй хандлттай явж байгаа тий.
Гэхдээ яг нийтээрээ ер нь нэг хүнд нэг жоохон юм ойлгуулж нэг комент өг гэсэн ер нь зорилготой байгаад байна уу? Тийм, миний зорилго бол ер нь бол ерөөсө хар бараа юм чихэнд нь нялзаахгүй гэсэн тийм бас нэг зорилго байгаа хүмүүс. Тэр тэгчлээ гэж ерөөсө мэдүүлэхгүйгээр дандаа эрг зөв тэгсэн байна, нэгсэн байна, хүүгээ хайрлсан байна, аавыгаа хайрлсан байна, уучлалсан байна. Эсвэл одоо юу гэдэг нь хийж бүтээсэн байна, амжилтанд хүрсэн байна гэдэг ч юм уу. Тийм талбаруудыг дандаа сонгож байгаа гэж бодож байгаа. За би ер нь ингээд буяахыг ч ингээд үздэг таны шигсэн одоо таны тэтэ бас бүтэн яг зэгүүлэн л хэдийн юмнуудыг ч юм л үзчихсэн те. Тэнгүүд би нөгөө нэг Грейсийн талаар сүүлийн үед ингээд айгүй хараад байгаа байхгүй. Грейс медиа. Грейс медиа тэнд ингээд одоо Библийн талаар ч юм уу те. За магадгүй Христийн талаар ингээд яриад байх шиг байна. Би бас өөрөө ямар нэгэн шашин бос болохоор сайн мэдэхгүй байх шиг байна. Би бас буруу зөв ярьж магадгүй. Тэнгүүд яг Грейс үл яг тэгж ингэж явж байгаа сошиал сууг шүү дээ. Тэнгүүд нөгөө киночдаараа ч юм уу эсвэл ингээд анх за одоо чинь та одоо нөгөө нэг сая энэ одоо юм түүхүүд ингээд ярьдгаараа ч юм уу ямар нэгэн байдлаар яг энэ Грейс шиг ингэж нөгөө Христийн шнийг сурталчлах түүхийг дэлгэрүүлэх зорилготой юмнууд ерөөсөө хийдэггүй те. Хийдэггүй. Тэ яагаад? Хоёр одоо чинь буяа итгэгч. Итгэгч. Та итгэгч. Тий. Нөгөө нэг бадрал UB comedy-ийн бадрал байгаа те. Бадрал бас итгэгч те. Тий. За яагаад хийдэггүй вэ? Гэхдээ ер нь бол нэг хамгийн ихний шалтгаан нь юу гэхээр нэг Христийг бид нэг тийм реклам ихтэй ярих шаардлага байхгүй байхгүй. Одоо жишээлбэл киночдын нэр хүн дээр Христийг сурчлах шаардлага байхгүй байхгүй. Нэг ийм үзэл санаа гэдэг. Би байсан ч байгаагүй ч бурхан байна гэж тийм санаа байдаг байхгүй. Тэгэхээр бидний зүгээр үн цэнд болсон тийм итгэлээ бол бид нар бусдад зүгээр сонирхуулахын тулд бид нар яг л шууд л хэлнэ. Нэг тийм амар сайн хүн байж байгаа тэ гоё юм хийж яснаа гивент гарч ирэнгүүтээ Христ ч байсан юм аа. Тэ Есүс юм болгоцсон юм аа гэж ярих бол би бол дургу тэ. Зүгээр байгаагаараа амьдарч харуулад Библиэлд ч гэсэн ерөөдөө ингэж хэлсэн. Та нар бол ертөнцийн гэрэл давс. Тэ уулан дээрх хот гэж хэлсэн байдаг байхгүй. Угаасаа хүмүүс бидний нөгөө хийж бүтээж байгаа зүйлийг харж ийн л гэсэн үг байхгүй тэр чинь тэ. Тэгэхээр бол нэг тийм Христчлэг бол нэг тийм маркетинг хийгээд ах шаардлага байхгүй хаа. Миний бодлоор бол тийм явж байгаа сувгуудаар яриа л тэ. Тэгээд ах шаардлага байхгүй. Угаасаа итгэж хийдгээ бол бид нар бол хаан шилнэ. Тэгээд тусдаа яг Христэл зориулсан сувг нэгээд тэргээ бид нар ингээд үнэн зөвөөр таниулахыг хичээж байгаа нь Грейс медиа байхгүй. Яг Грейс дээр бол танаа шууд идэх те. Тий, одоо Грейс дээр бол бид нар шууд Есүс гэж ярьж шүү дээ. Библи юу гэдэг вэ гэл те. Яг одоо яг шашин гэж хэлэх нь зөвхтэй. Христийн шашин гэж хэлж болох уу? Яг итгэдэггүй хүмүүс дэлхийд дахинтай угаасаа шашнал гэж сонсогдож байгаа шүү дээ. Өрөмжилж байгаа те. Да, дүүнүүл ингэ асууч. Христийн шашны хувьд бол яг ийм сошиалыг сууг хөгжүүлээд ч юм уу явах нь ер нь хэр байдаг. Одоо чинь манай Монголд бол ламнар ч юм уу хийд ч юм уу ингээд юм судран мудраа тайлбарлаа те ингээд ингэж байгаа юм бол байхгүй хаа. За байгаа шүү дээ. байгаа юм. Юу зурхаач ламнар мамнар уу. Подкаст дээр хийгээд байл шүү дээ. Бас байж магадгүй. Тэгээ бас нэг юм ч байлээ. Ер нь юм билээ те. Бас нэг ингээд дэлгүүр зогсоол те. За энэ чи ийм сахартай ийм тийм бүтээгдэхүүн төр гэж яриад байдаг юм чи. Тэгээ бас ингээд бодгийн гүн хаан төр гэж яриад байдаг юм билээ. Явж байгаа ер нь яаж юм зүгээр нийтээрээ нэг бид нар нэг ийм жил 10 жилийн өмнө ч юм за 10 гаруй жилийн өмнө ч юм уу Христийн шашинтай хүмүүсийг нийтээрээ нэг жоохон юм ад үздэг ч юм уу тий иймэрхүү байсан би бол тэгж хараад туссан байхгүй нөгөө гадны шашин машин гэдэг эсвэл нөгөө нэг би бүр яг энэ бас айгу буруу ингээд ороод би нөгөө намайг жоохон бахт ингээд нэг юм хоёр ингээд нэг тэр чинь манай шиг үтэл нэг хоёр хүн яваал гэдэгс гадаад тий марны хоёр шүү дээ тий. Тий ингээд 92 загвал метр гэдэг. Нөгөө 90 оны үед чинь яг нөгөө энэ шашнууд ч айгу буруу урсгал мөсгөл норж ирээд хүүхдүүд ч аймаа орлоод шуулган дээр ч унтч мунтаад гээд тий. Тэгээ эдгээр нь айгу нөгөө нэг энэ угаасаа муу шашин буруу юм ингээд сурталчилдаг гэдэг нэртэй болцсон юм болоо. Энэ талаар бас та дэлгэрэнгүй тайлбар хийхэд. Би яг энэ талаар судалсан. Үнэн зөвийг олж мэдсэн. Окей, би өөртөө сонирхолтой сэдв. Тий. Одоо 2020
26 он тий. Тэгээд нэг 90-ад оноос хойш гэхээр 30 хэдэн жил хэрэгсэл хөгжсөн гэж яриад байгаа. Яг хөө хэрэгсэл бол бид нар одоо дэлхийг эзэрхийлж явах үед ч гэсэн Монголд бол байсан л байгаа байхгүй. Их Монгол улс бий болж байхад тий. Чингис хаан байгуулж байхад бол одоо 6 том одоо аймгийн 4 ч юм уу хэрэгсэлтэй байсан. За яг хөө энийг бол ингээд төгсчд ярина. Бүр хойшоо яг саяхны ингээд аваад үзэх юм бол хэрэгслийн ингээд муучлагдсан шалтгааныг би ингээд хайж олсон нь юу байсан бэ гэхээр яг чиний ярьсанчлан гач урсгал төрүүлж орж ирсэн. Бүр төрүүлээд ороод ирсэн мó тий. Төрүүлээд одоо морон гэдэг ч юм уу одоо нэг асуудалтай гач урсгалууд тэргээ зарлагдаад байгаа тий. Үн зүүн гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү юмас орж ирээд массын сэтгэл санаанд суугдсан байхгүй. Одоо юу гэдэг мөн гэдээ ярангуут л одоо шууд гэрлүүлдэг маа одоо бараг тий тэгдэг гэсэн нэг мохоо юм яриад байгаа шүү дээ тий амиа орлсон энэ төр гэдэг яриад яг дотор нь ярьдаг юу болт ярьдвал амар юм бэл тий тэнгүүт яг тэд нэр ингэж төрүүлж орж ирсэн юм уу эсвэл зүгээр ингээд массад хүрчихгүй юу одоо шил бол ингээд би ингээд контент муу юм төрүүлээд хурдан массанд хүрсэн гэж байна тий нөгөө контент хийх 3 зарчим байгаа гэдэг ба шүү дээ тэрний нөгөө 3 дахь нь болохоор түүх мөх гэдэг ба шүү дээ тэнгүүт яг бодит болсон явдал чинь масс парк гэж тарж байгаа. Тэнгүүт Христийн сайн мэдээ тараагч меншнер гэж нэг нэрлэгдээд байгаа. Меншнер гэдэг чинь нөгөө нэг Солонгосоос ч юм уу тий Америкаас ч юм уу ингээд за би Монголд очиж бас Христийг ингээд тунхаглая гэж одоо юу гэдэг итгэл үнэмшлээ бусдад ингэж гоё хэлж өгөхийн тулд Христийн шашин Библиэлд бол ерөөсөө ятгах гэж байдаг хөөхгүй хүмүүсийг ятгаад оруулаад мөнгө авъя шүү гэж байхгүй зүгээр хэл тэгэл болоо гэсэн баг. Тэгээд яг тийх гэж орж ирсэн хүмүүс нь яасан бэ гэхээр бурхан чам таартай тий бурхан чамаа хайрладаг бурхан ертөнцийг бүтээсэн энэ төргээд маш гоё зүйл ярингууд тэр нь масс төрөөг байхгүй нөгөө талаараа нөгөө нэг муу юм болоод байгаа гарууд чи масс төрөөд тэгээд паркингөт маркетинг Христийн шашны зөв маркетинг гэж ярих юм бол маркетинг нь буруугаар ойлгогдсон байхгүй Монголд тэгвэл яг тэр буруу ойлголт яваалаа одоо хүртэл одоо аава намайг ашиглаач гэдэг ч юм уу тий нэг ихч зүм дээрээ залбираад тэгэж ойрлоод тэгэхээр нэг хажууд нэг юу ч мэдгүй нэг имээ рели нэгэ энтергээд тий тэгвэл шокруулаад тийм гоё өвчтөн маркетинг хийгдсэн гоё чих их хаашийн Монголд бол тийм юм болсон яг үнэндээ гэж ярих юм бол дэлхийн евангелийн хивсэлд хамрагддаг Христийн зөв урсгалууд бол хизээч одоо юу гэдэг буруу зүйл хийдэг буруу зүйл гэдэг нь одоо жишээлбэл ядчил бусдыг үзий яддаг шүү дээ ядчил залхуурдаг байхгүй Библиэд нэг юм ишлээд байгаа байхгүй. Залхуу хүн гэрийнхэн гадаа арслан байна гэд гэрээсээ гардггүй гэж байгаа байхгүй. Залхуу хүн шүү дээ тий. Уг нь бол арслан байхгүй. Тэгээ энэ юу өгүүлээд байна вэ гэхээр залхуу хүнд шалтгаан олддог гэж хэлж байгаа байхгүй. Харин Библи гэдэг үгээр хөдөлмөрч бай. Хөдөлмөрч гарыг бурхан юм байна. А дээрэс нь чи залхуу хүнээ чи шоргоол зүг хийдгийг явж хар гэдэг байхгүй. Энд эдгээр юу өгүүлээд байна вэ гэхээр хүний хөдөлмөрч бай гэж хэлж байгаа юм тий. Ерөөсөө чи ингээд хэдэн итгэгч нар одоо дагалдагч нар авчираад ингээд мөнгө төрөхтэй болно. Ерөөс тийм байхгүй. Өргөлийн хувьд ч гэсэн би та нарт хэлэхэд энэ ерөөсөө тэгтий. Заавал хийх зүйл ч өстой зүйл биш байхгүй. Сайн дураараа. Бид нар ингээд хаяа ингээд хүүхд байхад ч юм гантанд очдөг гэсэн шүү дээ. Тэгээд ингээд хурдан нэг мөнгө төгрөг хийдэг сав байхад нь бид нар сайн дураараа хэдэн төгрөг шургуулцдаг л байсан тий. Тэрэн шиг тэрнээс арайч илүүгээр ч юм уу тий. Өргөл гэдэг нь юу гэхээр бурханд итгээд амьдрал сайтайхан сайн биш үү баярлалаа бурхан минь та надад ингэсэн баярлалаа гэд талархаж өгч байгаа хэлбэр чинь бас өргөл гэдэг байхгүй. Тэгэхээр яг нийтэд нь ингээд аваад хэлээд үзэх юм бол Христ итгэл 30 хэдэн жилийн хугацаанд яг анхны маркетинг гэж хэлэх юм танилцуулагдаж байхдаа халттай байж байгаа гинт орж ирэхтэй буруу маркетинг төрүүл ороод ирсэн байхгүй. Тэрий одоо сошиал дээр одоо тэрийг засахыг хичээж байгаа гэсэн. Энэ статиктэй нийтээр хамсан тий. Энэ бол би нэг жоохон бахта сүмд явбал би ч одоо ингэ уулын хэлэхэд ингээл манай үеийн чи тэр чигээрээ жоохон бахта ингэ сүм ингээ гоё бэлэг өгдөг гэж боддог гэсэн баг. Тэг ингээ найзуудаараа ингээ бүүнээр очиж мочтой тий. Тэнгүүл очиод гоё дуу муудуулаад ингээл тоглож моглол хамт бүүнээр гоё агаар салхинд гарч маанаа тий. Аюу гоё дуртай байсан жоохон бахта тий. Тэнгүүл нэг гэрийнхнээс нуудаг байсан баг. Сүмд явж байгаа гэж хэлж болохгүй. Тэг аав ээж ирэл хэлдэг байсан юм сте бид нарт. За сүмд нь бол яваараа тэг бити одоо гүн орчоороо энэ төр гэ тэг галзуу хэрэгч чинь болчоороо энэ төр. Тэр чинь бас юм өгдөг гэдэг юм мэдээд байгаа. Тэнгүүтээ бас нэг бас гүнзгий оруулахгүй гэдэг шүү дээ. Тийм. Нэг юм онгой шиг юм байдаг байхгүй. Сүмд нэг ах ингээ явдаг гинэ. Тэгсэн чинь нэг охиныгаа дагуулж орж ирд юм энэ сүмд.
Тэгэл нэг пастор нь сайн байна уу гэж огтож аав. Нөгөөдөг чи орж ирэх болгонд бол. За манай охин штэ. Тэгэл тэ. Одоо чи 16 таа штэ. Удахгүй одоо сургуулаа төгслөө штэ. Тэгэл тэгээд идэг гэдэг. Тэгэл 1 жил өнгөрсөн юм байна. Тэгсэн чинь нөгөө ах чинь нэг удаа айгүй ууртаа орж ирж байна сүмд. Тэгээд нөгөө пастор та яасан бол юу болсон юм бол би тань залбирч өгөө гэдгсэн чинь нөгөө хүйш. Манай охин одоо ингээд энэ сүмд чи яваад 2 жил шахаа болчлоо. Тэгээ яагаад солонгос явахгүй байна гэсэн. Тэгээд чи солонгос явчихлаа. Тууштай ах үү. Тэгсэн чи юу барах солонгос явуулна гэж амлаагүй шээ гэдгсэн чи. Танаа пастрын охин чи солонгос явчих юмсан. 2 жил болоод гэдгсэн. Би яг наадах нэр чинь бас нэг юм асуумар. Ер нь одоо ингээд Монголд ингээд байгаа энэ нөгөө нэг сүмүүд шүү дээ. Зүгээр таны хувьд бол баг судалгаа байгаа болов гэж би бодож байна. Яг энэ одоо Евангели христч яриад шүү дээ. Евангелийн эвсэлд хамрагдчихж байгаа тийм. За тийм. Яг энэ зөв зөв урсгал. Тийм. Бас бүртгэж авч байгаа байхгүй зөв бурууг нь ялгаад тийм. Яг энэ зөв урсгал хэрэг байгаа. Ер нь нийтээрээ байгаа гэж ойлгож болох уу? Одоо 40,000 хүн л байгаа гэж үздэг шүү дээ. 40,000. 1.2% л гэж үздэг шүү дээ. Ерөнхийдөө хүмүүс тийм. Монголд уу? Одоо манай пэйжд бол нэг 30,000 хүн нэгдсэн байна. Тийм. Тэгэд одоо яа вэ? Би нөгөө нэг өмнө нь бол буяахаас зөв бурууны талаар асуусан гэдэг. Одоо л би тэрийг таньс асуухгүй л тийм. Би ингээд бас хүн нөгөө хардах хэрэгтэй шүү дээ. Би болохоор ингэж хардах байхгүй хаа. Христ ингээд айгүй их сүм баригдаад энэ хойно нь ямар том санхүүжилт байдаг лөө гэж би бодод байгаа. Одоо яа магадгүй нөгөө христчтэй том улсууд байгаа шүү дээ. Солонгос байна. Дундаж орлого нэг хүний дундаж орлого айгүй өндөртэй. Америк байна. Одоо өөр юу гэдэг ингээд том улсууд байгаа. Эндээс санхүүжилт орж ирдэг юм уу? Ер нь яа гэв. За дээрэс нь сүмийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа одоо чинь тэр пастор гэдэг ч юм уу багш ингээ хөтөж багш ингээд энэ хүмүүс яаж өөрсдөө цалинжтэй гэдэг ч юм уу те. Энэ зүгээр яг мэдгүй нь асуулж байгаа. Тэр утгаар нь тавс үлээ. Ер нь бол би нэг зүйл дээр амар нээлттэй. Христэлийг та нар хараа зүх асуу гэдэг байхгүй. Би ч өөр амар хараа зүхж асууж байгаад тийм үг гэд яг мэдрээд итгэсэн байхгүй. Ойлгоод их юм уу те. Би тийм учраас нэг Есүсийн талаар ингээ хүмүүс асуухаар би одоо бүх юм орхиод хариулж өгдөг байхгүй. Би ч нэг радиогийн чухал нэвтрүүлэг хариулцдаг байхдаа хүртэл нэг хүн надаас Есүсийн тухай асуухтаа би нэвтрүүлгээ зогсоогоод хэлж өгч байсан. Ягаад гэвэл энэ айгүй чухал зүйл байна гэж би өөрөө үнс нөгдөг учраас. За нэгдүгürt Христтгэлийн олон сүм байна гэтэх. Яг хаана тийм олон сүм байгаа нь би бол яадаг байхгүй. Яг тийм 600 гаруй сүм байгаа. Тэгтээ олон топ шүү. Энэ чинь нөгөө юу байхгүй. Чи бид хоёр Христ итгэдэг байлаа гэж бодоход за маргааш манай төрөө дээр хоёлаа цуглаа гэж болох тийм одоо юу гэдэг цугларалтыг хийж болох тийм үндслэлтэй байхгүй. Газар дээр санаа нийлээ хоёр хүн нийлэхэд л бурхан хамт байна гэж үздэг учраас цөөхөн ингээд олон байгаа нь 600 гэж тоологдоод байгаа байхгүй. Тэгвэл нүсэр том барилгатай ингээд нэг тийм айгүй гоё тийм сүмүүд бол байхгүй шүү дээ Монголд те. За та яриад тусч тэгээд асуунаа. Тэнгүүт цөөхөн хэрэгтгэлтэй хүмүүс цөөхөн. Дээрээс нь санхүүжилтийн орж ирдэг юм яа энэ төр гэдэг гэж байгаа шүү дээ те. Орж ирдэггүй. Санхүүжилт хэрвээ орж ирэх юм бол яг зүгээр л одоо нэг тийм хувь хүмүүсийн харилцаагаар ч юм уу те. Жишээлбэл чи бид хоёр би нэг солонгос хүн байлаа гэж бодоход л танаас өмнө туслая. За яаж туслах вэ? Яаж ийн сандал ширээ байна уу те. Одоо ингээд хүмүүс чинь хоол унд идэж байгаа бүтсэн өдөр суулгахтаа те. Эсвэл ядаж нэг танаас өмнө чинь идэвхтэй явдаг хүн нэг ахтайхан сургууль сурахчдаг юм уу? Энэ төрс нэг айгүй тийм нэг эрг зөв сэтгэлтэй хүмүүсийн нэг санхүүжилт ийм л ярианаас л болдог юм. Ерөөсөө нэг тийм компани тийм менежмент яваа компанид ажил маркетинг дээр явдаг шүү дээ. Одоо шийд бол манаас өмнө тэр нэг хүн ирээл танах чи хэдэн үнтэй. За хэдэн төгрөг цуглаж байна. Тэгвэл ингэ чи энэ гэсэн яриа ерөөсөө явахгүй. Энэ нөгөө нэг тийм ах トゥ усын яриа явдаг байхгүй. За солонгосууд бол одоо арай боломж олцоотой байна те. Тэгээд Монголд их сум тарьсан гэдэг нь юу гэхээр зүгээр санхүүжүүлсэн эсвэл одоо юу гэдэг ирж библийг зааж өгсөн өөрөөсөө үйлчилсэн гэдэг нь бусдад ингээ сайн мэдээ тараасан тий цуглуулад хоол унд хийж өгсөн гэдэг чинь бэлгэсэл тараасан гэдэг чинь. Энд чинь дандаа нэг сайн дурын үйл ажиллагаа болж байгаа. Ерөөсөө тийм би бол ер нь сүмд яваад нэг тийм амар ашиг машиг хийсэн юм байхгүй шүү дээ. Би чинь давхар ажил хийж яаж одоо цалинжиж байгаа шүү дээ. Тэгмээд пасторууд одоо яаж цалинжтын тэр гэдэг жаа шүү дээ. Монголд за миний мэдхийн сөөхөн хэдэн пасторууд сүмээсээ цалинжиж магадгүй. Ихэнх нь яаж байгаа гэхээр ажил хийж байгаа давхар. Тэгээд ажил хийгээд тэгээд давхар за би Есүсийгээ ярья гэд явж байгаа. Дандаа нөгөө сайн дүр юм байдаг шүү дээ энэ чинь.
Тий. Тэгээд Библиэлд ч гэсэн Паул гэдэг нэг сайн мэдээ тараадаг одоо шинэ гэрээний ихэнх номыг бичсэн тийм хүн байдаг байхгүй. Тэр хүн яадаг вэ гэхээр бас ингээд өөр нутаг оронд очиод хэрэгтгэлгүй хүмүүс төр очиж сайн мэдээ ярихдаа майхан хийж зарж ийлаа гэж бичигдсэн байдаг байхгүй. Тэр хүн ч гэсэн одоо амьдрахын тулд одоо үед майхан сав хийгээд зараад ч юм уу тий гэж явсан биз дээ тий. Тэгэхээр зүгээр бид нар яадаг вэ гэхээр ямар нэгэн ашиг машиг гэсэн. Одоо баг та нар үнгүй авсныгаа үнгүй үг гэж Библиэлд байд. Тэгэхээр бид нар чи ашиг харах юм бол за нөгөө нэг там гүйчлүүн явна шүү дээ. Тий. Тэгэхээр тийм явахгүй. Ерөөсөө тийм нэг ашиг машиг тийм байхгүй. Харин хэрвээ ашиг машиг гэж ярьж явах юм бол би та нарт баттай хэлье. Одоо 30 мянган гаруй хүмүүс манаас уу дэмжиж чинь те хэрэгсдэгдэг хүмүүс. Тэр бүх хүмүүс те ашиг харж байгаа сум эсрэг зогсон шүү. Тэ. Надад чинь буруу гэж хэл. Яг гэвэл Библиэлд тийм ерөөсөө байхгүй. Тэ. За би яг энэ яриаг дахиад 2 3 асуултаар хаана. Тэгвэл одоо яг хоёлаа нөгөө буяах шиг яриа руу орж шүү. Гэтэ яг би нөгөө өөрөө хаа одоо яг бас яг тань шиг жоохон сониуч юм баггүй. Би нөгөө нэг бас түүхт айгуу гоё дуртай. Би бүр түүхт бүр маш гоё дуртай. Тэгээд одоо болохоор би юу нөгөө геополитик за дэлхийн нийтээр хаашаа чиглэж энэ ч юм уу те нөгөө итро таривны төрлийн контент амар дуртай юм баггүй. Тэгээд дээрэс нь энэ би бүр ингээ христийн шашин гэдэг яг юу юм бэ гэдэг ингээд ухаад үзсэнгүүтнийг айгуу гоё. Яг Библи би өмнөс хэлсэн. Библийг нөө манай Монголын яг үүндээ Монголын нуус товчоо шиг юм биш үү? Зүгээр дандаа гоё ингээ түүхэд бичигдсэн байгаа юм шүү. Тэгээ яг тэр талаас нь ингээд харж маруулсан аюу гоё байгаа. Тэнгүүд одоо ингээд би ингээд нэг жоохон том болоод одоо сая нэг 26 талаанд сүрлээ. Тэнгүүд ингээд хараад хаад ингээд байгаа байхгүй. Буддын гүн ухааны талаарч сонсон гот аюу гоё байхгүй. Хоосон чанар манар гэдэг зүйлийг бас жоохон ингээд сонсч мансаад судалсан юм байхгүй л тээ. Тэнгүүд л ер нь бол хүн өөрөө тархин дотор гоё зүв юм сэтгэж явах хэрэгтэй те. Хүний өөрөө бодол аягүй гоё явах хэрэгтэй. За нөгөө тэрнээсээ үүдл шинжлэх ухааны квантлбар гэж юу вэ? Хүн тархиндаа зүвийг сэтгээд тэр нь яг байшин байлж тэр нь өргөдөж болдог юм а гэдгийг шинжлэх ухааны хүртэл баталсан юм ингээд буддын онол молд аягүй гоё нийлж мэлгээр вау энэс амар гоё философи юм шүү дээ. Би ингээд сүлд мөл бодож байгаа хөөх. Тэгээ ингээд олон зүйлүүдийг харьцуулж байгаа. Тэнгүүд би ингээд христийн шинэ ингээд шууд итгэгч болж байгаа ч юм уу мэдгүй хүмүүст ч юм уу там эсвэл диваажин л гэж байдаг гэж ярьдаг те. Тэгвэл энэ амар хэцүү байгаа тоххой. Тэг жишээ нь би одоо ингээд хэрвээ би итгэхгүй бол би зүгээр өөрөө энэ надад төгсөн амьдралын нэг 50 60 70 жил амьдрахад би өөрөө зүгээр зөв явж исэн хүн мөртлөө би итгээгүйсээ болж тамд очих юм уу гэж би бодож эхэлж байгаа. Тэгвэл надаа ингээд амар шудраг босч юм шиг санагдаж байгаа байхгүй те. Энэ яг зүгээр энэ бас танаас ийм асуулт ирж ирсэн байж магадгүй л дээ. Магадгүй тэр хүн өөр аюу гоё өгөөмөр тусч хүнд муу зүйл хийдэггүйгээс илүү хүн сайн сайхныг санаж явдаг, сайн үдийг байлаа, сайн юм хийдэг хүн байлаа гэж бодлоо та. Тэгээ ганцхан Христ итгээгүйсээ болж тамд очих юм уу гэж асуумаар байна шүү. Библи бол тэгж хэлдэг. Тамд очино. За яг тамд очино гэдэг нь одоо шийтгэлээ амсна гэсэн үг тийм. Тэнгүүд одоо нөгөө талаараа ингээд аваад үзсэнгүүт Христэд итгэх гэдэг тийм бас хэцүү гэж би юусэн боддог байхгүй. Есүс Христ 2000-ны тэртээ ирээ загалмаар савлахтай ганц л болцолт хүмүүс төгсөн. Надад итгээрэй гэсэн байхгүй. Тэнгүүд нэг итгэх гэдэг бол нэг тийм хэцүү зүйл биш нэг талаараа хүн болгон хийх сонголттой сонголтыг өгсөн. Тэнгүүд нөгөө талаараа ингээд тамд очих юм уу ингэх юм уу гэх юм ингээ хүмүүс бол нэлээ ярьдаг л та. Олшгүй манай ээж аав ч юм уу ингээд амаатан задаа ингээл би ч гэсэн ингээ бодохдоо нэр ингээ итгэхгүйс болоод тамжиж очих юм энэ гэж бодно шүү дээ. Тэнгүүд Библи уншаад үзэхээр, Библи судлаад үзэхээр, Библи чи ерөөс нь үгүйсгэгдэж байгаагүй, хинч үгүйсгэж чадаагүй үнэн ном байгаа даахгүй. Жишээлбэл шинжлэх ухаанаар судлах ч гэсэн Библийг хизээч үгүйсгэж чадаагүй. Би ч бас нөгөө санууч учраас маш их үгүйсгэжсэн гэсэн шүү дээ, тийм. Тэнгүүд зөв явж байгаа хүмүүс тамд очих юм уу, итгээвүүсээ болоо гэвэл нэрэл Есүс Библи худлаа олж таарах байхгүй. Зөв явж байгаа хүмүүс тамд очивол худлаа олж таарах байхгүй. Тэнгүүд Библи юу гэж хэлсэн байдаг вөхлөр зөвхт хүн байхгүй гэж хэлсэн байдаг. Энэ газар дэлхий дээр зөвхт хүн байхгүй. Тэгээ зөвхт хүн байхгүй гэдэг тэнгүүт одоо ям сони манай аав их сайн хүн шүү дээ. Тэгээ манай одоо юу гэдэг тэр ламбаг их сайн хүн шүү дээ гэдэг ч юм уу тий. Тэнгүүт Библи зөв бурууг яаж ялах гэж хэлсэн байдаг вөхлөр та нарын зүрхний санаархлыг хүртэл багаасаа муу байдгийг би мэднэ гэж Ноагийн хөлөг онгоц тий бий болоод хүн төрлөخت нэг удаа усаар устгацсны дараа бурхан гэрээ байгуулахдаа тэгж хэлсэн байдаг. Хүний зүрхний санаархал нь багын л муу байдаг ажээ гэсэн байдаг. Тэнгүүд сайн муугийн талбар дээр ярих юм бол Библи юу гэж хэлээд байна вэ гэхээр сайн хүн гэж байхгүй. Сайн хүн байх юм бол тэр хүн тамд очих юм бол
мангар шудраг бос зүйл болно тий. Тэгэхээр ер нь сайн хүн гэж байхгүй, зөвхт хүн гэж байхгүй гэж үзсэн. Харин тийм учраас Есүс Христ буюу Бурхны хүү ирж хүндрэлтнийг аварсан гэж үздэг байхгүй. Тэгэхээр одоо зөв бүргийн тал дээр л одоо иймэрхүү тайлбар маш онно гэж би бодож байгаа тийм. За итгэх нэг хэцүү биш ээ гэж штэ. Одоо зүгээр яг анх сонирхож байгаа ч юм уу эсвэл за ингээд өөрт нь ингээд таалагдаад байгаа юм ч юм уу. Одоо чинь би ганцаараа амьдрал ганц бие л залуу л та тий. Тэнгүүд би хагас бүтсэн амар ажилтаад байгаа. За эсвэл бүтсэн өдөр найзтайгаа орой ингээд 5 сууж агаад амар гоё тоглолдог байхгүй бид нэр контр тоглоно шүү дээ. Тэр vibe амар гоё тий. Тэгээд нэг бид нар чинь нэг энэ яг нь бодцоо тоглоом юм сурчлаагүй шүү. Бид нэг хожигдсан цагийнхаа мөгийг дагаал гардаг шүү дээ тий. Тэр чинь нөгөө нэг жижигхэн 5-10 минут дээр найзгаа ингээ хочно гэдэг чинь амар гоё байхгүй бид нэр тий. Жижигхэн допамин байна шүү Тий. дээ. Тэр амар гоё гэдэг. Тэнгүүд би тэгмээр байгаа байхгүй. Тэнгүүд бүтсэн өдөр би заавал сүмд очих хэвээр юм уу? Хагас бүтсэн заавал очих хэвээр байдаг юм уу? Би зүгээр өөрөө ингээд дагаж мөрдөөд ингээ өөрөө судлаа ингэж явж бас болд юм уу яад юм. Энд дээр бас асуумаас. За. Цөмөс гадуур аврал байна уу гэж асуулт итгэгчдийн дотор их явдаг байхгүй. За. Тэнгүүд Библи үгж хэлдэг гэхээр байгаа гэж хэлдэг. Есүстэй хамт цавлагдчихсан хоёр хүний нэг нь ерөөсөө сүм өмд явж байгааг мөртлөө аврагдсан гэж үздэг байгаа шүү дээ, тийм. Есүсээ өнөөдөр та диваачнд очихдаа намайг санаарай л гэсэн. Та хаанчлалтаа очихдаа намайг санаарай гэсэн. Тэгээд үннээр би чамд хэлье чи надтай хамт диваачнд байх болно гэж хэлсэн. Тэнгүүд тэр загламаа дээр цуг цовдлогдож байгаа хүн бол Есүс нэг ашигтай хүн биш шүү дээ. Сүм өмд нь яваал нэг Тэр цогцолцсон хоёр хүн чинь Есүсийг өөрөө барьж өгдөг. Яадаг лээ. Есүс яг нөгөө нэг гимтэй хоёр хүнтэй хамт цовдлогдож байгаа. Тийм шүү дээ. Тэнгүүд нэг нь үгүйсгээд нөгөөх нь харин итгэж байгаа. Тэнгүүд яг тэр хамт цовдлогдож байгаа хүн аврагдсан гэж үздэг байхгүй. Есүс өөрөө хэлсэн юм чинь Есүсийн үг ерөөсөө бодлоо байх боломжгүй. Тэгээ аврагдсан. Тэгвэл хүмүүс хадвар аврал байх боломжтой. Одоо чи жишээлбэл одоо юу гэдэг Библи авч уншихгүй байсан ч гэсэн шууд одоо эсвэл жорлонд ороод бааж явахтаа ч юм уу те би бол яг энийг хэлэх амар дуртай. Бааж явахтаа ч гэсэн Бурхан үнэхээр л амьд юм бол нэрийн дуудаал залбир. Залбир гэдэг нь зүгээр залбирлыг ингээ хүмүүс амар тийм гүн ухааны юм ярьдаг байхгүй. Залбирал бол зөв ерөөсөө л яриа байхгүй. Чи бид хоёр ярьж байгаа юм шиг Бурхантай ярих хэлбэрийг залбирал гэсэн. Тэнгүүд хүмүүс нөгөө бүгд гим нүгэлтэй асуудалтай болчихгоот нөгөө ариун Бурхантай хамт байх боломжгүй болчихж байгаа байхгүй. Одоо шийдэл манай 116-гийн төөгөөд байдсан шүү дээ тий. Нөгөө би шалбагнасаа гарсан энэ төр гэдэг нэг амар ерөнхий юм яриад байдсан шүү дээ. Найзуудад ингээ өсч хөгч хэрэгтэй байсан энэ төр гэл. Хүрээллээ солон болгол тий. Тэнгүүд бодоод үзэхлээр ариун Бурхантай хүн хамт талхаж чадахгүй болчихгоо зай гарчиж байгаа байхгүй. Тэр чинь хоёр тишээ. Тэр зай ан цавыг нийлүүлэхэд бол Христ ирээд голд нь холболт гүүр болж тавигдсан гэж үздэг. Тэгмэд одоо бид нар нөгөө нэг анхандаа байсан бидрийг бүтээсэн Бурхантайгаа Есүсийн нэрээр ярих боломжтой. Залбир те. Тэгээд тэр Бурхан чамд хариулна сонсно гэж хэлсэн. Тэгэхээр сүмээс гадуур бид нар залбирах боломжтой хамгийн нэгдүгürt. Тэгээд Бурханы амьд үг болох Библийг авч унших боломжтой. Тэгээ одоо хүмүүс яагаад цуглаанд яваад байгаа вэ гэхээр цуглаан чинь ер нь ямар учиртай юм бэ гэхээр зүгээр л хүмүүс нөгөө нэг надад аим амьдрал өгөөд байгаа намайг ингээд авраад байгаа Бурхандаа очиж талархал мөргөл өргөх гэж очиж байгаа байхгүй. Энэ чинь нөгөө нэг заавал хийх ёстой нин төрөнд хийгдэх ёстой зүйлсүүд бол биш байгаад байгаа байхгүй. Нин төрөнд бол бид нар Бурханыг таньж мэдэх хэрэгтэй. Хаан ч аврал байх боломжтой тий. Тэгэхээр заавал одоо юу гэдэг хүн угаасаа итгэж болоод ирэхээр сүм төвд юм дөө. Тий. Тэгтээ бол байх боломжтой гэж үздэг юм байна тий. Байх боломжтой шүү дээ. Сүмээс гадуур бол аврал байгаа. За одоо сүүлийн асуулт асууя. Одоо яг орлоо. Яг энэ сэдвэл одоо яг орлоо. Жогон багт би үл амир үзэх туртаас нөгөө нэг Йосеф юу лээ. Тэгээд нөгөө нэг бүх амтнуудыг аваад нэг нөгөө онгоцсон дотор хийгээл явж байгаа чинь. Тэгээ ноо тий. Тэгээд нөгөө нэг Авраамын талаараас кино нэг хүүхд юм байдаг лээ тий. Авраам. Тий. Тэгээд үзэх бүр амар гоё байдгүйсэн. Би бүр үзэх амар дуртай. Үзчихэл ингээл дахиад үзээл. Тэгээд тэн дээр чи яагаад тэгвэл нэг мэдгүй эсвэл би л ганцаар дуртай байсан болов би энд гарамт нэг л мэглэр амар гардгүйсэн. Тэгвэл би ингээд гарчаасаа марчаасаа гэл амар дотроо бодож модал. Тэгэл тэгж амар шимтэж үздэг байсан байхгүй тий. Тэгвэл дандаа Библиэл дээр гардаг зүйлүүдийг л хуучин гэрээ гэж байдаг шүү дээ. Одоо Авраам бол хуучин гэрээр гардаг шүү дээ. Тий. Тэг ингээд үзсэнгүүд аюугаа сонирхолтой байна. Тэгэл би магадгүй баг Библийг анх удаа сонирхож ирсэн баха тий. Тэнгүүд гоё
яг үндэл зөв манай Монголын нууц шиг гоё түүхийн номл байт юм байна да гэж аюу хөнгөө хүлээж авсан тэндээс байна. Тэнгүүд одоо яг тиймэрхүү ийм гоё хийцтэй тийм гоё кино миног гарахаас илүүтэйгээр сүүлд би нэг бас нэг христийн талаар нэг кино үзсэн юм байна. Чи тэрийг үзэх амар хүнд байсан байхгүй юу? Христийн шаналлыг үзсэн үү? Тийм. Гэтэ нөгөө яг христийн дүрд аюу том жүжигчтэй болсон байсан шүү дээ. Тийм. Тэр бэлч Jim Caviezel гэдэг нэг жүжигч. Тийм. Тэрийг үзсэн чи би бүр баг стресстэй байхгүй юу? Ингээд магадгүй амар том бардагшаа том л хийсэн баг л та. Гэтэ амар гоё тэгэж хөнгөө хүлээж авсан надад амар гоё баг. Тэгсэн чи ингээл тэр кино баг ихтлээсээ ингээл дуустлаа ингээл зовж маавал ингээд бас чанаа дуу. Чи нөгөө христийн шаналл гэдэг нэртэй кино байхгүй юу? Зүг. Тийм л надаас жоохон хүн санагдсан тэгээ. Нөгөө нэг жоон бахт нөгөө нэг тэр мормоны хоёр моёртой ч ингээд бид нэг ингээл хүлэн тоглож байгаа тэр хүрээд ирчихсэн. Тэг ингээд ном үзүүлдэг цаа. Тэгээ тэр ном амар хүнд цаа. Би ингээд баг тэр мөнөөс жоон бахтаж баг таам авчихсан байж юм. Ингээл номоо дэлгэнгүүл ингээл шатж байгаа ингээл гал дотор ингээл хүмүүс зураг авлаа. Тэгэд бүр тийм би одоо тэр нэг 6 7 настай л байсан баг. Хүл мө тоглоал байж байгаа хүүхдэд ирээд тийм амар хүнд юм харуулчих харж ингээд амар би ингээ амар эвгүй болчихсон байхгүй тэр үед. Хурдан ингээ баг гэртээ армаарч юм шиг те. Эсвэл ингээ баг нөгөө шууд очингуудлаа нөгөө өөрийгөө ариусгаа баг нөгөө алцмар зогоожмаар юм шиг те. Тэгэд нэг амар тэгж ингээ хүнд ороод ирсэн чинь би ингээ нөгөө талаар харангууд жоо дургу болсон юм шиг ингэж бодоод Жигссэн ч юм уу. жигссэн юм шиг те. Тэгээд жоо хүүхд юм харуулах байсан ч юм уу. Одоо хүртэл би ингээ одоо 27 гэж баг 20 жилийн өмнөх юм тэр амар юм хаа ингээ санаад идэх байхгүй те. Тэнгүүд мэдгүй одоо яа тийм сайн мэдгүй л юм. Гэтэ яг одоо энэ сайн мэдээ ингээд тарааж байгаа сүмүүд бол хүүхдүүд бол нэлээд очдөг баг та. Очиж шүү дээ. Тэгээ яг тэр шиг хүүхдүүдэд чи ингэхгүй л бол ингийн шүү гэдэг юм ярьдаггүй эсвэл арай өөрөөр гоё тайлбарладаг. Одоо чинь би нөгөө эхлээд нөгөө танд нэг Google-ийн кино ярьсныг сүүлийн интэл харьцуулж яриад байгаа шүү. Миний хувьд бол тийм. Тэр бол надад амар гоё байсан баг. Бүр баг өөрөө ингээд гүгээд очиж маач юм шүү дээ. Мел Гибсны нөгөө нэг христийн шаналл гэж кино байгаа шүү дээ. Jim Caviezel гэдэг жүжигч нь гол дүрдэн тоглосон. Тэр бол яг хөөхлөр нөгөө нэг христийн яг нөгөө зовсныг харуулсан байхгүй. Христ чинь нөгөө төрөл зовоод исэн юм байхгүй л дээ. Гэтэ яг зүгээр нэг өнцгийг ингэж аваад одоо нэг хийцэн байхгүй. Тэнгүүд христтгэлийн хувьд бол одоо морм бол христтгэлийн хувьд бол буруу болчиход байгаа шүү дээ. Мормныхан бол буруу болчихдог. Библиэлд нэг үсэг нэг цэгч битий тавьсан байдаг байхгүй. Морм бол шинэ ном тавьчихад байгаа. Тэр буруу болчиход байгаа. Тэнгүүд Христ итгэдэг хүмүүс хизээч хэнийгч айлах ёсгүй байхгүй. Айлах ёсгүй. Ерөөсөө тийм тамд яваач ингэж ярьдагчгүй шүү дээ. Есүс хүртэл одоо юу гэдэг юм? Библиэлд шинэ гэрэн дээр ирээд Есүсийн одоо тухай 4 сайн мэдээний номд бичигдсэн байна. Тэрэн дээр Есүс Христ хүмүүст дийлэнх нь сайн зүйлийг хэлсэн байна. Эерэг зөв зүйлийг хэлсэн байна. Тэ? Амь амьдралын тухай юмнуудыг хийж өгсөн байна. Хизээч хэнийг нэг ерөөсөө айлгаагүй дандаа эдгэж исэн түүхүүд гардаг тэ. Хүмүүсийг одоо хараарууллаа, тэглээ инглээ гэж дандаа нэг эерэг юмнууд явдаг байхгүй. Тэнгүүд бид нар ч гэсэн Христ итгэдэг хүмүүс ч гэсэн Бурхан танд хайртай гэж хэлэх нь дийлэнх нь Бурхан чамайг шийтгэн гэж хэлэх нь цөөнх байдаг байхгүй. Би бараг ер нь хэлдэггүй хүмүүд чи тамд очиж шүү гэж хизээч Христэд итгүүлэхгүй шүү дээ. Ерөөсөө тийм юм байхгүй. Тэгэхээр яг хэнийг айлгаж байгаа бол тэр хүн Библиэс сайн мэддэггүй байна. Эсвэл буруу урсгалынх байна. Эсвэл тэр хүн бол сайн мэдээг яг ойлгоогүй. Сайн мэдээг болохоор юу вэ гэхэлэр Бурхан байдаг. Тэр хүн төрлөختнийг бүтээсэн. Тэр хүн төрлөخت нь нүгэлтэй болсон. Өөрсдөө сонголтоор тий. Харин Бурхан нүгэлтэй болж байгаа. За юу ячи. Юм эднийг ерөөс устгачаад дэлгид хийчээ. Тэнгүүд шинэ юм бүтээч гээгүй. Яагаад гэвэл хайртай байсан тэр бүтээлтэй. Тэгээд нөгөөдгийг аврах арга замыг хайж төлөвлөгөө боловсруулсан. Тэр төлөвлөгөө нь юу вэ гэхээр хуучин гэрээнээс шинэ гэрээ хүртэл Есүсийг төлөвлөсөн. 300 гаруй иш зүйлийг биелүүлсэн гэдэг нь шүү дээ Есүс чинь. Тэр нь юу гэсэн үг гэхээр нөгөө зөвнөлийг биелүүлсэн гэсэн үг. Тэгээд тэр зөвнөлүүд нь ямар учиртай байсан бэ гэхээр хүн төрлөнг аврахын тулд амьдрахтаа хийх байсан зүйлүүдийг хийсэн байхгүй тий. Тэгээд ерөөсөө ингээ харангуут Есүс Христ завлмаа дээр очиж цовлогдсон тэр Христийн шанал аим хүн хэцүү юм байгаад шүү дээ. Тэр чинь юутай зөвлөж болох вэ гэхээр нэг аав хүүхдийнхээ төлөө уурхад ажиллах байлаа гэж бодъё. За би нөгөө налахыг хүн болгоод гэж яриа тий. Тэгэхээр одоо манай аав ч одоо насаараа уурхад ажиллалаа шүү дээ тий. Тэгэхээр одоо би уурхад бол нэг 2-3 жил ажилласан. Одоо миний гар мар бол янз нь шүү дээ. Өөрөө дайлжсан задаа модоо шугалж исэн болохоос шүү дээ. Ер нь бол их тийм сүмбүн намаш хөгжимчин болно гэдэгсэн. Би аавынхаа хажууд очиод ингээд гараа ингээд хэлэхээр аа маань миний төлөө ямар их тий хөлсөд өнөр хөлсөө урсгасан юм бэ гэж
хайрладаг байхгүй. Тэрнтэй дүүцүүлж болохоор гэж зүйл нь юу гэхээр Христ гар нь одоо цоорхоо байгаа. Тэ? Хөлн цоорхоо байгаа. Нөгөө нэг загламад хадуулаа тэ. Тэр нь ямар хүчтэй вэ гэхээр миний төлөө хийсэн тэр зүйл шүү дээ гэж бид нар бахархаж, хайр төрж баярлдаг байхгүй. Түүнээс нэг зовоол за тэгээ Есүс шиг зовх юм байна да энэ тэр тамд орох юм байна да энэ тэр гэсэн Христийн сайн мэдээ гэж байдаггүй. Гол сайн мэдээ цөмөл ерөөсөө энэ бурхан байдаг. Тэр чамайг хайрлсан. Тэгээд Есүс Христээр ч чамайг аварсан. Зүгээр л итгээд хүрээдэр гэж байгаа байхгүй бурхан. Өөртөө хүрээдэр. Тэгээд хүрээдэр гэдэг нь одоо шийдээд Библи тавиад өгсөн байна. Библи ерөөсөө бурханы амьсгалаар бүтсэн ном гэж байгаа. Ерөөсөө өг бүрийг бурхан яг л хэлсэн. Хүмүүсийн түүх бүх зүйлдээ холиод яг сайн мууг нь холиод хүмүүстэй загтал хэлбэрээр өгсөн ном. Тэгээд бид нар уншаад үсгээр бурханыг ойлгоно. Бурхан бидний дэрэгд байна. Одоо зүгээр Есүс ирээс загламаас совлогдсноос хойш юу болсон бэ гэхээр бид нар бааж ахтай урт залбирах сонсохор болсон. Нөгөө тоорын нөгөө нэг юу Канадад гардаг нөгөө нэг солонгон гөр шүү дээ. Есүсийн нэрээр гих үе тэр солонгон гөр нээгддэг гэж би бол тэгж дүрслэх дуртай. Асгард руу ордог уу? Төвс гэдэг нөгөө ингээ солонгон гөр гарч ирдэг ш дэлхий рүү тий. Тэгээд тийш галактик хооронд ингэж явж мовдөг. Тэгээд эс ертөнцөөр явдаг, гайгаар явдаг гэдэг ш тий. Тэнгуут одоо нөгөө нэг одимодын тоормор тэргүүд амж орж ирдэг шиг. Тэрий чи ерөнхий санаа нь юу гэхээр бурхан бааж яхад би Есүсийн нэрээр залбирахад солонгон гөр яг Есүс болж байгаа. Тэгээд бурхан намаас сонсч. За. Гэсэн ийм аягтайгаар сайн мэдээ явдаг байхгүй. Түүнээс ерөөсөө айлгадаг. Ерөөсөө айлгсан юм бол би өөрөө ч дургу. Чивтэй сайн мэдээ яриач юм айлгаад байгаа юм гэж ярьдаг. За энэ яриг одоо яг сүүлийн асуултаа л. За. Манай зочин 2 удаа бүүсэн. Би одоо нэг залуутай нь одоо хүртэл амар гоё ярьцдаг. Чаага гэдэг залуу. Тий би харсаарс тий. Тэр чаагагийн залуу айгу мондөг. Би яг энэ Христийн талаар та тэгтээ тэр дугаарыг нэг дараа нь ч юм уу машиндаа ч юм уу эсвэл энд төвчөө явж чадсан нэг бүт үзчихэрээ. Тэгвэл тэр залуу болохоор манад нэг юм Христ итгэлт хүн ороод тэгэд яг ингээ бөө хүмүүсийг нөө Библиэд нөө иш үзүүлэгч гэлөө нэг үлээ. За би бас ойлж мөлж ярьж мэдэхгүй. Би нөө мэдэхгүй хүмүүс л ярьж байгаа. Би мэдэхгүй болохоор ингэж ярьж байгааг тэг ойлгоорой. Тэгээд бөөнөрийг болохоор Библи жоо муугаар дүрсэлдэг тий. Тэгсэн чинь тэр хүн болохоор Монголцсан бөөнөр одоо байх. Би өөрөө баг 300 400 бөөг явуулж шатаасан гэж байна. Бөө хүн гэж юу гэхээр маш гоё мэдлэгтэй, хүн зөвлөж чаддаг тий. Тэгээс хүнд хизээж нөгөө нэг энэ хүнтэй суул бид буруудгүй зөв мөө гэдэг нэг сонио асуулт бүүдэр очдөг гэж байна тий. Манай хүн энэ охинтой суул бүтгүү тий. Хүн ер нь өөрийнхөө амьдралыг өөрөө шийддэг. Өөртөө итгэлтэй байх хэрэгтэй гэдэг яг ингээд би тэрнтэй аюу 100 баг ингээд санал нийлж байгаа юм. Нэг Христчтэй холбоод асуухад монголчууд нөгөө эртээр үеэс амар гоё юм. Одоо бусдын шашныг үгүйсгдэггүй хүмүүс байсан бэл. Тэр нэг Чингисийн музейд нөгөө би юу харсан шүү дээ. Нэг юм захалмайн зүйлд. Тэр нөгөө нэг бүр амар гоё байгаа хөөхгүй. Тэр мэрийг харсан чинь нөгөө хизээч нөгөө шашнаар нь ингэж үгүйсгэж хүмүүс. Тэгэхэд нөгөө нэг Христийн аяндаа ингээд бүр хідэн 100 жил ингээ хоорондоо байлцсан хүмүүс шүү дээ. Би шашны төлөө мөргөлдөөн гарч ирсэн. Тэгэд монголчууд болохоор тэрэн дээр ингэдэггүйсэн. Яг тэр түүх мөхийг бас надад ярьж байгаа. Надад амар сонирхолтой баг. Зээч энэ хүн ийм шашинтай гадуурхдаггүй. За тэнд тунд нөгөө нэг одоо исламын шинтэй өмсөж байсан, христийн шинтэй өмсөж байгаа. Нөгөө хин ван аж христийн шинтэй өстэй. Тэгээ ингээд ярьж байгаа байхгүй. Тэнгүүд бүүгийн одоо шүтлэг шашин гэж ярьдаг. Бөөнөр бол ерөөсөө бас адилхан ямар ч нэг яг зөв бөө хүн бол ямар ч нэг шашин гэж яадаг юм байна л да. Чи нас хүндээ явхаа бол чи бити гандан хийд ороод гэж ерөөсөө хэлдэг. Харин тэр хүнддэгдгийг гинэ. Эсрэг талаараа яагаад бөөнрийг ингээд сүмүүд ч юм уу ингээд яагаад ингээд гэдгийг ерөөсөө ойлгохгүй гэдэг талаар ярьж байсан. Яадаг гэж тийм бөөнрийг. Үгүй хавчхан ч байхгүй зүгээр энэ болохоор нэг чөтгөр шулуун хантер гэдэг. Чөтгөр шулуун гэдэг байдлаар юмд ойлгуулдаг гинэ. Яг энэ хүмүүс авьяастай юм хэлж чаддаг. Гэхдээ нэг хүмүүс чөтгөр шулуун гэж хэлж ойлгуулдаг гинэ. Ингээд гэдгийг нь ерөөсөө ойлгохгүй л гэж л. Энэ аюу сонирхолтой. Гоё асуулт тийм. Надад бөө найзууд байгаа шүү дээ. За. Хар багын бокс мөксөр хичээлдэг тийм найзууд маань байна. Ер нь бол христтгэл бол яг нэг юм зам байна гэж ярьж байгаа. Есүс өөрийгөө зам гэсэн шүү дээ тийм. Тэнгүүт яаж байгаа гэхээр
энийг хүмүүст мэдүүлээрэй гэснийх одоо шилбэл бусдыг бид нар ер нь бол гэдэг буруутгахдаг байхгүй. Одоо шилбэл бөө гэд ингээд аваад үзсэнгүүт би юун дээр ингэж одоо шилбэл тэр хүнийг буруутгах гэж оролдох вэ гэхээр чиний яваад байгаа зам чинь жоохон буруу байна тий. Одоо шилбэл хийгээд байгаа зүйл чинь буруу байна гэж би надад шүүгээд шаардлага байхгүй тий. Зүгээр л яваад байгаа зам чинь буруу. Энэ зам руу ороод ирээч гэж би өөр нь бөөгөн байх юм бол. Бөөмдээ сууж байгаа юм гой ярилцаа тий Христийг яагаад үзээч найз тий. Юу найсгаа тийж ярьсан Библи уншаад үзээч тий. Тэр хүнээс би нэг цэрвч мөрөж яагаад нэстэ муу ярийн сүнстэй энэ төр гэдэггүй шүү дээ. Тэгэх ёсгүй угаасаа Христэд итгэдэг хүн. Хэрвээ тэгживэл бас л нөгөө нэг асуудал орно. Библиа сайн мэдэхгүй байна. Сайн мэдээгээ мэдэхгүй байна. Бид нар ер нь бүх хүн дээр очиж нөгөө нэг Бурхныг таниулах хэрэгтэй байхгүй. Таниулах гэдэг нь мэдүүлэх хэрэгтэй. Бурхан ямар агуу хайрлалтай, ямар агуу одоо ертөнцийг бүтээсэн, ямар агуу одоо юу гэдэг хүн төрлөختнийг ямар гүлцэн твчсэн, дээрээс нь одоо юу гэдэг Бурхан ямар гайхалтай бэ гэдгийг хүмүүст мэдүүлэх гэж оролдоно гэсэн. Одоо шинэ миний зорилго тийм биш үү? Дайсагнах ямар шалтгаан байхгүй. Өдөө Библи өөрөө юу гэж хэлсэн бэлэр хин нэг чиний баруун хасрыг алгадвал зүрнээ тавьж өгсөн шүү дээ. За хоёулаа 1 км алхнах уу гэх юм бол 2 км алхах гэж байгаа. Гадуурхыг чинь гадуур өмссөн байгаа юм чи авчих юм бол дотор байгаа юм ч гэсэн үг. Энд чинь ямар үндсэн дээр байна вэ гэхээр яг л энэ ч зөв бурхан маань тэр бурхан нь ерөөсөн үнэхээр хайр нэгүслэр дүүр юм байна тий. Тэгээд дээрээс нь тэр амь өгөх шаталтай маань гэдэг тэр ойлголтыг би хинтэж хүргэх үүрэгтэй байхгүй. А тэнгууд одоо бөө муу ярийн энэ гэж ярьж байгаа хүмүүс би бас нэг зүйлийг асуумаар байгаа байхгүй. Тэр хүн чинь ч гэсэн бурхан тайрлагдсан хүн байхгүй юу? Авиас бэлэгтэй төрж байгаа юм. Тий, авиас бэлэгтэй бай төрөх асуудал байхгүй шүү дээ. Яг нь ямар ч авиас бэлэг юутай төрсөн байлаа ч гэсэн тэр нэг гоц биш гэж үздэг байхгүй. Нэг тийм чухал биш онцгороод ах зүйл байхгүй. Би нөгөө Христэд тэнгүүтээ нэг зүйлийг амар ойлгосон. Би өөрөө үнзээг амар ойлгосон. Би бол нэг амар бусдаас илүү биш юм байна. Нөгөө талаараа бусдаас дутуу биш юм гэдгийг ойлгосон. Өнөөдөр би хинтээж ярилцж чадна. Ягаад гэвэл дутуу гэж бодохгүй байна. Би хэнийг ч хүндэлж чадна. Ягаад гэвэл хийлүү гэж бодохгүй байна. Ягаад гэвэл Библи ялгуурлал байхгүй. Хинт ч ялгуурлал байхгүй. Тэгээ та нар хэрвээ ингээд сүмд чинь гуйлагч орж ирээд баян хүн орж ирээд суудсан байхад тий баян хүний дээшээ суух гэж нэг гуйлагч на чи наана байж гэх юм бол та нар өөрсдөө буруу юм хийж шүү гэж Библи хэлдэг байхгүй. Тэгэхээр яг бөөмөөгээд ингээд нэг тийм гадуурхаад ч юм ингээд нэг муу ярийн сүнс бас гэж ярьж байгаа бол та зүгээр сайн мэдгээл яар. Зүгээр тий. Яагаад ингэж дайсан хэл үсгээд байгаа. Ерөөсөө Библи ч гэсэн тэгж муугаар битээд хэлээр харин сайн найрдэл гэсэн. Хэрэв муу гэж бөөмөө муу энэ төр гэж мэдчих байгаа юм бол үгүйсгэж байгаа юм бол сайн мэдээгээ яриа та гоё нөлөөлөл тоо тий. ертөнцийн давс гэрэлгээд хэлчихэд байгаа чинь тий Библи тий. Ер нь бас нэг итгэгч нартай жоохон шүүмжлэлт ханддаг шүү дээ. Ер нь бид аюу юм гоё ер нь либерал авах хэрэгтэй юм шүү тий. Ер нь бол бурхан либерал юм шиг санагдсан шүү дээ. Яг тэгэл ингээд нэг тийм бүх хүнд эрхчлөө сонголтыг өгсөн тэгээ өөрийгөө мэдүүлсэн байхгүй. Тэгээ бурхны хүмүүс ингээд хид хідэн зарчмаар ингээд таньдаг гинэ. Таньдаг гинэ. Байгаа юм байна гэж боддог гинэ. Бүтээлэр хамгийн нэгдүгээрт нь бүтээлэр гэж байгаа. Зүй тогтол ерөөсөө бурхан байхгүй бол боломжгүй байна гэдгийг баталдаг. Шинжлэх ухаанч тэр. Хэрвээ хин нэгэн шинжлэх ухааны аягнаас амсах юм бол атеист болно гэж байгаа. Одоо шийдвэл нэг шинжлэх ухаан аяг дөр ус байлаа гэж бодоход амсах юм бол атеист болчихно. Атеист гэдэг нь шууд бурхангүй үзэлтэн болно гэсэн үг. Харин тэр аягийг дуустал нь уух юм бол тэр эргээд бурханд итгэх болно гэж хэлсэн байдаг. Тэгэхээр яг энэ юу гэсэн үг вэ гэхээр хүн өмнөцгөн судлаад мэдэхгүйгээсээ болоод яадаг вэ гэхээр бурхныг үгүйсгэждэг байхгүй. Харин гүнзгий ороод аяга дуустал уух үед яадаг вэ гэхээр эцсийн дүнд бурхан байгаа юм байна гэж үздэг байхгүй. Ер нь бол Христэд итгэдэг маш олон эрдэмтэд байдаг шүү дээ, тийм. Тэгэхээр ер нь монголчууд ч гэсэн Чингис хааны үед ч гэсэн одоо ялгуурл байхгүй байдаг гэдэг бол тэр Библийн зарчим миний бодлоор бол одоо ч гэсэн бид нар нэг тийм хүн амьтан ялгаадах шаардлага байхгүй. Лам мам энэ төр гэдэг нэг тийм үзий хадаа доглох юм бол чи бурхны өмнө өөрөө асуудалтай болно шүү дээ. Тэгэхээр зүгээр бөө магадгүй итгэгч бөө байх боломжтой. Боломжгүй. Би одоос хамгийн сүүл асуултсан. Яг ингэж хоёлаа байна. Би Чоо гэдэг залуугаас та гэхдээ тэр Чоо гэдэг залууг юу сонсч байсан уу? Сонсч байсан. Ер нь сошиал дээр их гоё хийгээд байдаг тийм. Гоё түүх ярьдаг. Тийм. Манай хүн гэхдээ нөө сүмс гэж ярих илүүтэйгээр нөгөө нэг яг өөрөө бөө судлаач хүн байл бас. Тэнгүүд яг нөгөө түүхтэй нь холбож тайлбарладаг тийм. Хоронч бөө жинхэнэ бөө гэж юу байдгийг бас гоё тайлбарладаг тийм баг. Тэнгүүд би Чоо гэдэг юмсан л да. Манайд ингээд бас өмнө юм Христ пастор руу орж ирсэн тийм. Та тэгтээ яг би ингээд та нарыг нэг мөчлөгт ингээд бүгдийг гой суулгаад тэг ингээд суул та нар ярилцах боломжтой байсан ч шууд хүлээж авчих واخ. Танаас суул.
Болно шүү дээ. Асуудал Окей, болох уу? болно. Би гэсэн чинь одоо бүр ингэж байгаа. Манай Дорчолом гэдэг нэг найз миний нэг хэлэнд яг бид бас юм шашны талаар ярьсан хэлсэн л хаахад харсан байсан байхгүй. Тэгээд тэр залуу маань юу гэдэг вэ гэхээр манай найзлахаар өөрөө нэг гиж юу вэ гэдэг контент суугаад та мэдхүү. Сонсч байгаа. Гиж юу вэ гэдэг Гиж юу? Тий. тэр чинь тэр бүр миний багын найз байхгүй. Манай хүн бүр ламдрын хейтерс зөө. Бүр зургааж нэр үнэхээр хейтерс зөө. Бүр тэднийг сонсдоггүй зөө. Тэгсэн чинь манай найз хэрвээ чи яг ийм хийх юм бол би наач очие гэж байгаа байхгүй. Манай нөгөө Гэрээс подкаст гэдэг одоо 2 дугаар явуулж байгаа. Эхнийх нь болохоор нөгөө биологийн ухааны доктор орсон. Дүгэрмаа гэж хүн орсон. Одоо манай Бадрал хөтөлж байгаа л да. Тийм л. Тэгээд 2 дахь дугаар нь болохоор нөгөө комедигийн Батан орсон. Тийм байлээ. Тэгээд тэрэн дээр бас одоо юу гэдэг бүх одоо урсгал чиглэл шашин шүтж байгаа хүмүүсийг оруулъя гэж бодож байгаа бид нар тийм. Тэгээд одоо тэр бол энгийн яриа болно шүү дээ бас тийм. Тэнгүүд ингээд нэг бодлын ингээд хэрэгсэтгэлтэй хүмүүс нэг бодлын ингээд унтаа дээрэс нь ингээд буруу ойлготоод нийгэмд ингээд буруу ойлготоод яваад байгаа нэг шалтгаан байна. Өөрсдөө илэрхийлж ингэж тэгэж нөгөө нэг мэдүүлж чадахгүйгээсээ болоод байгаа байхгүй нэг талдаа тийм. Тэгвэл бид нар яагаад ингэж гоё нийгэмдээ нээлттэйж болдгоо юм бэ? Тэг мэдүүлээ л да. Яг буруу зөв юм байвал тэгээд бусад бидний үүсэг. Одоо шилбэл намайг хин нэг ингэ бас нэг христийн бас нэг балаа хойно болцсон байвал аврах хэрэгтэй байхгүй тийм үстэй. Бас намайг л гэж монгол хүн гэж бодчих ивэл бас нэг тийм тамираа чи бас над нэг арайлж хойно минь болчлаа чи тий. Наашаага эргээд нэнэгүүрээ бол яад ингээд тэрийг би бас судалж оо над ч бас нэрээ дажгүй юм биш гэвэл бас орчмоор байна бас тий. Тэгээ ямар ч байсан та гэхдээ яг нэг доор огтлцох боломж олдох юм бол за би магадгүй 7 хоногийн өмнө хэлэх юм бол бөөнөр гой цагаа тоглоод ирэхэд бүрэн боломжтой гэж олж байна. Боломжтой. Би гэхдээ яг суух зөх хэвээр хүмүүс үгүй юу яг арай мэдлэгтэй тийм хэрэгсдэтгэлийн тал дээр ч юм библийн мэдлэгтэй түүхийн мэдлэгтэй орвол бас зүгээр л ах. Та гэхдээ тэр үнийг гой саналгоод оруулахад болно. Холбож өгнө. За тэгвэл 2 дахь зөвшөөрлөө авлаа. Тэгээ одоо удахгүй би бас нэг ламд санал тавья гэсэн бодол байгаа. Энэ тэгвэл баг Монголд тохиолдсон хамгийн сонирхолтой подкаст байна. Бас хар багын найз нэг лам байгаа. За. За nice. За энэ сэдвийг хоёлаа түр ингээ архив. Түр гэж юм өнөөдөртөө архив та. Тэгээ ямар ч сан Тамирын хавьд бол хүлээн зөвшөөрлөө. Тэгээд одоо хоёлаа нөгөө буцаагаад ороход хобби юу вэ? Одоо жоо хөнгөө байлаа. CS:GO тоглож байна та. CS:GO хобби гэхээр аюугаа ингээл нүдэн сэргээл. Тэ. CS:GO тоглож байна. CS:GO тоглож байна. Монголжгаа дэмжиж байна. Бас би ч нөгөө нэг Spirit-ийн Donkey бас их дэмждэг. Залуу хөлтөж бас амар харизматай тийм өөртөө ихтэй гэж надад санагддаг. Ер нь дүр төрхөө өвдөж гэсэн аягүй тийм зөв дүр төрхтэй. Яг намхныг тооцвол ер нь их боломжтой шүү. Ер нь CS:GO-ийн тийм нүр царай байх боломжтой гэж хардаг. Яг миний мэргэжлийн онцлог болохоор бас нэг олонд яаж танигдах вэ, энэ яаж харагдах вэ гэдэг талаас ингээ харахаар тэгж харагддаг юм. Ер нь бол тэгвэл сүүлийн үед бол би ч нөгөө нэг компьютер дээр их олон цагаар суудаг учраас өөрийгөө стрессийг гаргахын тулд ажлынхаа завсарлага авахын тулд хамтрагчтайгаа сайхан CS:GO дарж байна. Одоо офс мовстай суухаар ингээл бүр 5 мав дараа нь хаяа бас манай нөгөө 30 гарсан хэдэн найзууд чинь юу яж штэ 5 дарж штэ хагас цэцэн өдөр бол би ч очиж байгаа зорж очиж байгаа манай найзууд дотор янз янзын хүмүүс байна. Би чинь тэд нар дотор байхаа зарим нь намайг санваартан шийж гин зарим нь одоо мастер хон мань гэж хэлж байгаа. Тэгэл би чи мастер болоогүй штэ. Та тэгтээ зүгээр яг тиймэрхүү нэг зүгээр анх ингээд найзуудаас ингээд жоохон хүндэд үснэ үү? Жоохон имзгэл ч өөрөөсөө жоохон гринжлэг ч юм уу тийм байдаг үснэ. Тэгсэн амар ичдэг үстэй биш. Хэрэгс итгэчээд нэг төхөөртэй асуух гэдэг гэсэн бодолтой байсан. Жаалаа найзууд чи юу санаартай байна. Гэтэ одоо бол зүгээр ингээд шууд тэр гой мааз болгол өөдөөс мааз зардаг болсон уу? Ер нь яаж вэ? Одоо бол хүлээж аваад тэгэл яг ярих боломжтой бол яриа л. Боломж олдох бол ягаад хүн бас нэг дормцууш болдгүй бас хүмүүст болно шүү дээ асуудал байхгүй тий. Биш нэг удаа бас маа нэг найзыг санваартан гэж хэлэхдээ нөгөө хүний зодж модчихсан тийм бас түүх байгаа тий. Тэгэхээр бас хэрэгсдэхлийн анх итгэдэг нөгөө хүмүүс нөгөө шинжлэх ухааны аягнаас нэг угуул атеист болно гэдэг шиг тий. Хүн библиэс хальт уугаад ингээд хальт мэдээд яваад байгаа юм бас буруу явчихдаг байхгүй. Тэр бас нэг сайн судалж модлаад бас хүн бас гүнзгий ойлгох хэрэгтэй байх тий. Нөгөө яа буцаага нүгээрээр ороод нөгөө би нэг яг исламын шинэ хүн таньдаг байхгүй. Тэгээ манай багш байсан. 10 жилд байхад багш. Одоо тэгтээ бас өөр аягүй өндөр Монгол Улсын их сургуулийн багш маш хийж байгаа юм бэл. Тэр үнтэй зүгээр би ингээд нөгөө 10 жилд байхдаа тэр үнүү ихтгэл тавьдаг гэсэн байхгүй. Тэгээ наваа нөгөө Карл Попперын мэтгэлцээ энэ бэлддэг. Би ч нөгөө 10 жилд аягүй ихтгэл мэтгэлцээнд аягүй дуртай хүмүүс.
бид нар хамт суужгаад нэг сөрөг аргумент те ингээл болохгүй юмнуудаа бичдэг. Тэгээд сүүл би ингээд суудсан байхгүй. Юу сайн мань угшаа миний подкаст үзэж байгаа юм болж байгаа юу гэсэн чи тэг үзэж байгаа нэтрээгээ тэгээд би нэг таныг өрөөд тэгээд яг энэ саналыг тавьсан баг түрүүн танд тавьсан саналыг тэгсэн чинь би бол баг ислам шит хүмүүс хамгийн баг тийм нарцист үзэлтэй хүмүүс гэж бодсон баг. Бөө би тэнд очих надад шаардлага байхгүй гэдэг ч юм уу те. Хит тийм жоохон чанга үзэл баримталтай хүмүүс ч юм уу тэгж ботсон тийм болохоор энэ талын хүмүүс бол надад олдохгүй байна дөөл гэж бол бодсон. Ер нь нөгөө нэг Коранстор дээр хүртэл нэг христийн талаар байдаг те. Христич одоо нөгөө нэг амар хүчтэй тэнгэрлж идэг баг шүү. Тий. Тэгээ одоо хүн төрлөخت нэг шүүн гэж үздэг баг. Хүлээн зөвшөөрсөн байдаг өстэй тийм үү? Яг Христийг аврагч гэж хүлээн зөвшөөрсөн шүү дээ. Одоо нөгөө христиклийн гол цомчин дээр байхгүй. Христ бол хүн төрлөخت аврагч гэдэг хүлээн зөвшөөр ганцхан хүлээн зөвшөөрөл байгаа. Тэгэхээр Христ бол нэг тийм тэнгэрлж мэлж тийм шүүх тийм амар хүчрэх гэдэг гэж ярих бол тийм онсон юм биш байхгүй. Яг үнэн одоо юу гэдэг танилцуулга биш гэсэн. Одшил намайг нэг нөхөр үрж ирэл те намайг буруу ярьж ин гэж бод. Намайг одоо баг юм би аврах энэ гэж ярьж ин гэсэн байхгүй тий. Гэхдээ би тэгж буруу хэлэгдэх шаардлага олох зүгээр л тамираагаар бай тий. Тэгвэл Христ бол яг л аврагчаараа бурхнараа л байх хэрэгтэй гэж үздэг байхгүй. Тэгэд энэ дээрээч нөгөө дэлхийд дахинд их олон мөргөлдөөнүүд л болсон баг л та тий. Одоо энэ Иран, Израилийн, Америкийн энэ төр гэл ингээл гарч байгаа шүү дээ. Яг ислам шашин чи бас нөгөө нэг бас хатуу бас арай зөөлөн энэ гэж байгаад байгаа. За. Тэнгүүд одоо мэдээж хэрэг хатуу баримталтай хүмүүс бол яг л бусад шашныг бол угаасаа л үзэхгүй л дээ. Байж болшгүй л л хараам энэ төр л хараал энэ төр гэж үзнэ. Би ч бас нөгөө нэг юм автет гэдэг нэг нэвтрүүлэг хийдэг байсан бас нөгөө христиктэй хүмүүсийг оруулж яа. Тэр дотор бас нөгөө нэг ислам шашинтан байж байгаа христ итгэсэн хүмүүстэй бас ярилцсан. Ислам шашин чи ерөнхийдөө бол тэгэл христиклийн үндсэн санаанд тулгуур дээр явдаг байхгүй. Тэг ингээ үзэнгүүт яг нөгөө хатуу тэгээд үзэл бодолтой хүмүүс бол бид нэг шууд л одоо баг өгсөн дээр л гэж бодож байгаа шүү дээ тий. Тийм шүү дээ. Яг үнэндээ бол. Яг үнэндээ л тийм. Би баг байхгүй болсон дээр гэж бодож байгаа байхгүй тий. Бид нар бол гэж боддог. Тэр хүмүүс амьдраад тэгээд бас бурхныгаа зөв таниасаа гэсэн тийм нэг хүсэлтэй байж байгаа гэсэн. Тэг ямар нэгэн байдлаар бас гоё төлөөлөд гоё те энэ тенттэй аюу нэг муухай юм юу гэхээсээ илүү нэг юм эсэргүүцэхээсээ илүү миний бодлоор амар гоё амар олон гоё үнсэх гарч ирэх хаа. Тийм талаар надад бол аюугаа сонирхолтой. Би бас өөрөө хостын хийхин тулд би бас өөрөө маш их юм уншиж судалж адаглал нэг бүгд талаар нь аав зэгтэй болчиход орох байх гэж бодож байна. Ирүүл болж магадгүй шээ. Тэгээд ямар ч сан яг юм гоё яг Коран судрыг төлөөлөд ч юм уу те нэг хүн ирвэл миний хувьд бас аюу баярлалаа шүү. Тэгээд орхон байвал нээлттэй шүү. За тэгээд юу өнөөдөр чинь нөгөө нэг бүр пим ивэж юу пи уухах. Юу нь уудгүй. За. Окей. Уудгүй байж болно. Тэгээд би бас компот бодоо задлж өгөө мартчихжээ. Аяг маягааж хамарч тэгээд ямар ч бэлгэнд бол байгаа. Энэ манай эсвэг компот сахаргүй компот байгаа. Тэгээд яг нөө жимсний сахартай хамтраад бас би авсан шүү дээ. Тийм үү. Бэлэг аваад тэгээд ийдсэн гоё юм. Тийм эсвэг компот байгаа. Тэгээд хатаас жимс бол яг л хүүхдтэй хамт юм. Тийм энэ тэгээд одоо нөө манайх яг зөвхөн нэг энэ бол хүүхд байхын нөгөө нэг бидний иддэг байсан гэж болгоос. Нөгөөд одоо яг энэ доолаа гэж бид нэр брендинг хөгжүүлээд 20 гаруй хатаасан жимсийг бас нэг доор савлж байгаа. Тэгээд тийм болохоор бас доолаа брендийг бас манайхаа өөртөө ойрхон үндэсний дэлгүүрүүдээс авч амталж идэж үзээрэй. Тэгээд миний хувьд бас аюу гой дуртай байгаа шүү. Тэгээд эрүүл хүнс эрүүл сэтгэлгээ эрүүл ирээдүйн өрөөтэй эсви брендийн бүтээгдэхүүнүүд бол байна. За тэгээд мөн заадал амтал харбин брэнд байна. Тэгээд подкастын хамгийн сүүлийн асуултыг асуугаад цаг маань ер нь бол дуусчихсан байна. Тэгээд хөл энэ удаагийн дугаарыг ингээ өндөрлөе гэж бодчих. Ер нь бол ингээд юм яриа л байхар хүмүүс ингээ байдаг хөхгүй тийм. Одоо жишээ нь нэг сэдв хүнд чи тэрний талаар бол цаг бол маш бага. Тийм болохоор ялч нөгөө манайх нөгөө ямар нэм битраач баригддаг болохоор ингээд дуусгая хаа. Тэгээд сүүлийн асуулт таныг нөгөө анх подкастт урьж яхад за надад магадгүй боломж олтвол би нэг энийг хэлчих юмсан гэдэг ч юм уу та. Нэг ийм зүйлийг би нэг бодож явдвал энийг хэлчмээр байна гэсэн ч юм уу те. Тэг яг энэ хэсгийг нөө SU подкастын төгсгөлийн хэсгийг сочондоо үлдээдэг байна. Тэгээд эцэст нь төгсгөөч гэх тань. За окей. За юуны төвөнд бас баярлалаа. За SU подкастын үзэгчдэд бас хөтлөгчдөд баярлалаа те.
Ер нь бол төгсгөлд нь би бас нэг зүйл бодож ирсэн юм аа. Хүн ер нь амьдралдаа бас нэг тийм нэг хоёр зүйлийг бас айтайхан сонгочихвол айтайхан юм байна гэж бодож ирсэн байхгүй. Тэр зүйлийг л хэлье гэж бодож байна. Ер нь хүний амьдрал ингэдэг юм байна. За яг би нэг тийм ухаантай тийм одоо төгсөрцөндөө биш зүгээр ингээд харж судалсаных нэг зүйлийг хэлж өгье. Тэрний үг гэхээр хүн хоёр сонголтыг зөв хийсэн байхад амьдралтаа бол өстой нэрээ одоо юу гэдэг алцахгүй сайхан юм. Тэ. Нэгдүгüүрт нь хүн итгэл үнэмшил. За тэр дотроо өөртөө итгэх гэдэг ч юм уу те. Христэд итгэл боддээсэн ч юм уу те. За тэр хүн өөрөө зөв сонгосон гэж бодож ивэл окей. За чи сонголтоо ил. Эхний сонголт бол тийм. Хоёр дахь сонголт бол хүн хань ишлээ зөв сонгох хэрэгтэй. Тэ. Хэрвээ чи ингээд залуучдыг ингээ харахаар тэгдэг байхгүй яг Монголд энэ амар алдаатай бодол дүүрэн байна. Гэхдээ нэг ийм царайлаг залуу сонгоос уучдаг эсвэл нэг аюу хөөрхөн урт хөлтэй охин сонгоос уучдаг те. Амьдрал нь болохгүй юм бүтэхгүй нэгээс салж идэг. Салт чинь бүр арай л их биш та Монголд ч одоо 3 хүн тутмын нэг нь салж байна. Тэгэхээр ч одоо цаана хөр хүүхэд гээд монголчууд юу болоод байгаа юм тий. Тэнгүүд нэг хоёр дахь зүйл нь бол хань ижлээ зөв сонгох. Тий. Хүмүүс ингээд нэг хувийн нэг мөрөөдөлтөй байгаад байдаг байхгүй. За би ингээд халаадаг өнөстөн дээр машин хэрэгтэй болоо бизнес хөөгөөд тий. Өстөн нэрээ доктор болоод ерөнхийлөгч болоод гэл. Би гэж яриад штэ тий. Тэнгүүд энэ амьдралыг та нар бодоод үзсээрэй. Энд чи ерөөсө ганцаараа туулдаг амьдрал биш байгаа байхгүй. Хүн болон хосоороо туулдаг амьдрал. Тэнгүүд та нар ингээ хүүхэд байхад нэг юм үлгэр ингээ сонсдог л байсан те. Цагаан морьтой ханхуу энэ төр гэл те. Гүнжиг оч өмсч зэрэг энэ төр гэдэг ч юм уу те. Нойрч үгээс энэ төр. Тэр чи юуг ойлголоод байгаа хүүхдүүд юуг ойлголоод байгаа юм гэхээр хүн хосоороо амьдрнаа те. Тэр хүнийгээ сонгох хэрэгтэй. Тэр хүнээ бас давхар мөрөөдөх хэрэгтэй гэдгийг ойлгуулж байгаа юм. Цагаан морьтой ханхуу мөрөөдөж байгаа гүнж яах юм? Цагаан морьтой ханхуудгаа суу штэ. Нэг гудамд таарсан нэг царайлаг өндөр. За цагаан моргул юм байна энэ тэргээ суухгүй штэ тэр. Тэгэхээр хоёр дахь чухал зүйлийг манайхан гоё зөв сонгоё. Үерхлийнхаа цагт нөгөө хүнээ сайн таньж мэдээ те. Хань болох нь яах нь намайг ойлгох нь шүлтэй хоол идэж гин үү? Хуурга идмээр гэдэг юм уу? Яа тий те. Кино манай үзэх дуртай юм уу? Эсвэл ирээдүйн зорилготой юм уу энэ тэргээ те. Тэгж сонгохгүй бол таны тэр ирээдүйн тэр дарга цэрэг болно одоо ерөнхийлөгч болно энэ төр бол худлаа шүү те. Тэр хүн ерөөсө хамтын мөрөөдөлтэй байх хэрэгтэй. Одоо ганц бий залуу байна шүү дээ. Хүн ирээдүгөө мөрөөдөж байгаа бол нэг хүнтэй хамт л мөрөөдчих хэрэгтэй байхгүй. За энэ намайг хүндэлдэг хайрладаг. Тэр ч магадгүй ирчүүдэг хүндэлдэг болгоо шүү дээ. Эмэгтэй хүн те. Дээрэс нь Библи бас юу гэж хэлсэн байдаг гэж. Эрэгтэй хүнийг өөрийнхөө эзэн мэт хүндэл гэсэн байдаг. А нөгөө талаараа эмэгтэй хүнийг бас зүгээр ингээд нэг эзэн эрэгтэй хүнийг эзэн болгох юм. Эмэгтэй хүнийг зүгээр нэг гуйлгах чинь болгочоогүй заяа. Нөгөө талаар нь юу гэсэн бэ гэхээр эмэгтэй хүнийг эмзэгхэн сан мэт хайрлаарай гэсэн гоё тэнцвэрийг зааж өгсөн байдаг байхгүй. Яг үнтэй адилхан хүн яг нэг хоёр дахь зүйлээ бас зөв сонгох хэрэгтэй байна ах дүүсээ тий дүүнраа тий сайхан тийм нэг царайлаг охин мөрөөдөхөөс илүүтэйгээр детальчилж мөрөөдөж тий намайг ойлгодог, сонсдог, хайрладаг, хүндэлдэг тий эцэг эхийг маань хүндэлдэг, хайрладаг, үр хүүхдийн маань гаргаж өгөх тий гэдэг чинь маш олон зүйл байдаг шүү тий. Тэгвэл манайхаа ийм эрхэл нөхөрл одоо энэ хосын харилцаанд жоохон анхааралтай хандцгаая тий хүн амьдралдаа энэ хоёрыг айтайхан сонгох юм бол тэгээл болоо. За би амьдралдаа бол нэрээ үнэхээр айтайхан сонголт хийлээ даа гэж боддог байхгүй. Одоо хүртэл сэтгэл хангалуун өглөө болгоом сэрэхтэй би амар гой сэрж штэ тий. Орой болгон явтаж унтахтаа баярлалаа гэж унтаж штэ. Яагаад гэвэл нэгдүгээрт нь би итгэл үнэмшлээ зөв сонгож, хоёрдугаарт нь би ихнэрээ үнэхээр зөв сонгож тий гэж бодож байна. Тэгэхээр одоо энэ SV подкастыг үзэж байгаа за шин залуу хүмүүстэй тий залуучуудтай гэж хандхад энэ хоёрыг гоё зөв сонгоорой. Нягтлаарай. Аяанда болно доо тэгвэл гэж. Тий. Тэгэл ер нь ард бүр аяанда болно. Чи ер нь хүнийх юм олон дунд ингээд нэг тийм яваад тах нэг гоё биш юм л шүү дээ. Харин өөрийг нь аим гоё ойлгож хүндэлдэг хүнтэй байхаар бүр аяанда гэрэлтэй л явд юм бэл. Би чинь тийм аим өндөр болсол эзэмшсэн тийм мундаг хүн бол биш. Би өөрөө хөлөмшөрж байна. Би яг суурин дээр боосон. Тэгвэл манай ахтар яадаг гэж намайг алдсан Джонсон ч миний талд те. За би ямар ажил сонгоч чинь за хань нэг ингэчт юм уу хайрны энэ төр гэл ярангууд. Чи өөрөө ингэж гоё ингэж чаднаа. Тэг чамд итгэж нэтрэнгүй би чи өө бараг юу ч хамаагүй барьж байгаа хиймээр санагдаж байгаа байхгүй тий. Тэгэхээр эрэгтэй хүний гоё ингэж хөглж чаддаг эмэгтэй хүн байвал гоё. А нөгөө талаараа бас үнэхээр гоё хайрладаг, үн цэнтэй алмаз чиг хайрладаг тийм нөхөртэй бол гоё шүү дээ тий. Тэгэхээр энэ хоёр дээр манайхан гоё зөв сонголт хийгэрэй гэж уриалъя да тий. Окей, би бас дүүнээс надад санал нэг байна. Одоо ингээд жоохон одоо удахгүй дуслаа гэх. Жоохон ингээд энэ дээр дахиад ингэ явал дүүнод нь 27 мөлөө үрчлэлт 2 жилийн өмнөөс ахуулаад намайг
гэр бүлийнхэн маань хамаатан садан маань Үдээс уу. үдээс суу гэж хэлж эхэлж байгаа байхгүй тий. Анх ингээл би ингээл үдээс суу мөг анхны жилдээ хэлж хахад ингээд надаа ингээл тоглоомжглон болгоод хоёр дахь тэгээ саяны жил мэлвэл надад жоохон дарамт болоод байгаа байхгүй тий. Тэнгүүд бас нүүн би ч бас ингээд намайг ойлгох хүн магадгүй байгаад байгаа шүү дээ. Тэгээд намайг ойлгох за магадгүй биз нөгөөний гоё ойлгомоор байна тий. Бид хоёр нэг шугамд тогтолцмоор байна тий. Тэг ингээл одоо яг би эмхт хүмүүстэй уулзч байгаа. Окей уулзч байгаа. Би таарч тохирохгүй л окей дараагийн үнтэйгэж хүмүүс би уулздаг тий. Тэгэнгүүт за нөгөө талаар нэг бодлоор би шалиг болчих гээд байгаа юм байна. За эсвэл би бүр одоо юу гэдэг юм. Ингээл муул хүн болчих гээд байгаа. Тэнгүүд яагаад заавал би муу би зүгээр хүмүүстэй уулзаад би ингээд тэр хүмүүсийг ингээд таньж мэдээд ингээд яваад байгаа байхгүй юу? Миний бодлоо. Нэгт хоёр тэгэхээр манай монголчууд нэг энэ нэг зарим нэг сонин өгнүүд байна нэг адын тэнийг их нэрээ магтдаг энэ төр гэдэг тий. Тэнгүүд манай ингээд зарим найзууд мэдээ технэрээ ингээд магтаад ингээд бид нар чинь бас ингээд сугаал ярина шүү дээ. Надад амар гоё идэх. Эхнэрээ рефлекс гэдэг үү тий. Анда манай эхнэр сая ингээд одоо юу гэдэг юм. Анда ингээд нэг цуугаад пиц тоглох гэхээр найз нь ямар ч судалгүй явуулсан байл. Вау чи бүр эрэгтэй найзууд нь амар нэр хүндтэй охин болж байгаа шүү. Ингээ хэлчмээр тий. Ямар гоё ойлгоо явуулчих юм уу? Вау тий. Бараг очиод өмнөөс нь ихнэрийг очиод тэрвэрмээр санагдаж байгаа хэрэг тий. Тийм болохоор яа гэм залуучдсан гоё. Ихнэрээ гоё яа гэм флекст ч амьдраарай. Хизээж адгийн тэнд ихнэрийг мартдаг гэдэг үгтől би ерөөс санал нийлдэггүй. Тэгээд үнэхээр хайртай чамайг ойлгож чадчих бол яа тий ярил та найз нөхдөд ямар юм бэ? Хайртай хүмүүстэй ээж автаа чи ярил та тий. Үнэхээр ойлгож байгаад талархал та гэдэг шиг. Тэгээд би өдөөс тэгж боддтой нөө. Nice шүү дээ. За тэгээд энэ удаа энд хүрээд өндөрлөө тэгээд зочиндоо гарын бэлгүй өгөөс дуусгах та. За манай энэ удыг өмнө харж ирсэн билүү та? Энэ удыг харж ирсэн үү? Хасаарсан. Энэ нэг автсан шүү дээ гэж. Тийм үү. За энэ манай SV брендийн цагаан бот байгаа. За SV Rice гэдэг Хейланч хүмүүсийн жилдээ нэг л удаа тарьж ургуулсан. Удаан за энэ нөгөө манай 1000-аар жүүсний одоо усан үзмийн төрөлний багцсан байна бэлгэнд. За нөгөө дараа нөгөө шилийн нөгөө ашиглаж боломжтой. Хүмүүс гоё нөгөө нэг цэцэг устай самаав те хийжтэй мөлий. За энэ 9 үрийн ногооны бичээн байгаа. Тэг эмгтээчүүд бол хийддэг. За тэгээд нөгөө нэг хоёлосаа хэлсэн Дола гэх брэнд маань энэ одоо нөгөө нэг энэ хоёр төрлийг бол хоёулын л хийсэн дээ. За тэгээд мөн одоогоо нэрийн бүтээгдэхүүн болох SV компот байна. Чангасны 860 грамтай төрөл нь байна. Түүн тэгээд одоо манайх нэгдүгээр бол 10 дугаар игээд хоёрдугаар л 40 дугаар хийсэн байна. Тэгээд одоо та 51 дахь дугаарын сочин болж 51 дахь удаага хэлж байна. Өглөө болгоно нөгөө монголчууд маань гоё талхсуундаа гардаг шүү дээ. Талхсуундаа гардаг гоё уутнаагаарэ гэдэг өгдөг юм байна. Манай уут өвөд авчдаг өгчмөр юм шиг нэг чийсэн. За тэгээд. За маш их баярлалаа. За баярлалаа. Ямар ч сан гоё мэдээж гоё цаг байсан бол дахиад сайхан ярилцмаар байна. Тий. Би ч бас их ярих дуртай шүү бас. Тэгээд хүнд нүү ярих хэрэгцээ гэж байдаг. Тэгвэл бас ярих хэрэгцээг хангалтсанд баярлалаа. Тий. За маш их баярлалаа. Буруу зуруу ярьсан гэж бодож байвал манайхан бас тий. Өөртөө бас гоё судалж мэдэж үзээрэй тий. Тий. Хүнийг ингээд сонсоод бас хүнийг гоё хүндлээд хайрлах тийм сэтгэл зүрхийг бас тий. Контент бүтээж байгаа хүмүүс бас гоё өгөөсэй гэж боддог. Тэнгөө тэгээд SV podcast ороод ирээ суунгууд яг нэг тийм мэдрэмж гоё төрлөө тий. Гэж хэсэг багсаа нэг ярилцахад бас нэг сонсож байгаа хүн ч гэсэн бас их айтайхан юм бодож байгаа даа гэсэн бодол их төрлөө тий. Танай подкаст ч гэсэн аягүй тийм гоё. Ерөөлтэй гэж би аягүй хэлэх дуртай тий. Гоё санагдаж байна тий. Өөрсдөө бас гоё хийгээрэй тий. За маш гоё орсон байлээ. Тэгээ яг нэг угаасаа бид нэр ховж ярихаас илүүтэйгээр тий байл бид нэр үсээ ус төр яриа тавилах тэгэл дуусахгүй шүү дээ. Гадаас л бид нарт санаа зовхон зөвлөлтөө бид нэр ирээдүйдээ санаа зовхон зов. Тэгтээ бид нараас арай өөр өнцгөөс нь арай өөр төрлийн тэгээд энэ тамир гэдэг хүн бэ гэдэг ч юм уу те. Гэдэг энэ оролцож байгаа зочтой айл болох дотор талын хүнтэй нь уулзахыг мэдээж хүсдэг байгаа. Тэгээд өнөөдрийн хувьд бол тамир гэдэг хүнтэй бас багцсан ойлголцсон болоо да гэл миний хувьдсан бодож чинь та бүхэнсэн бодож иж магадгүй бас гол асуултаа асууж амжлаа тэгээ мэдээж зөвшөөрсөн байгаа. Өөрөө оролцож чадахгүй маа гэхэд өөрөөс илүү мундаг хүн олзуулгыг хийж гинэ гэж хэлсэн байна тий. Тэгээд бас удахгүй тэр сайхан өдөр бас ирэх байхаа. Миний хувьд бол тийм хостинг гэдэг бол миний хувьд бол баг амьдралтай орсон миний хамгийн гоё хост байх болно. Тэгээд тэр өдөр удахгүй ирэх байхаа. За тэгээд башгаа маш их баярлалаа. За баярлалаа өрсөн баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.